Сайн байцгаана уу саруулах ухаанд монголчуудаа. За ингээд манай YouTube channel-ийн маань ээлж дугаарыг эхлэхэд бэлэн болсон. За мэдээж манай ярилцлагууд бол улмал халуухан болж байгаа. За энэ удаа та бүхэндээ магадгүй таны эрүүл мэндэ, таны амьдралын хэв маягт, таны сэтгэл зүйд хүртэл маш хэрэгтэй нэгэн дугаар болох болов уу гэж найдаж байна. За энэ хүн бол миний найз. За эрүүл ахуйн коуч, сошиалын од болоод нилээн эхэлсэн байлээ. Болдоотор маань оролцож байна. За ингээд урилгыг хүлээж авсан баярлалаа болдоо. За өөрсөндөө баярлалаа. Найзтайгаа бас яг энэний талаараас хоёлаа ярилцъя гэж нэлээд удаан бас ярилцчихсан. Би гэхдээ таныг одоо найз гэхээс илүү тийм ээ. Одоо ингээд маш олон хүмүүст эрүүл ахуйн хувьд хэрэгтэй мэдээлэл өгөөсөө гэдэг үүднээс авирж авчир сайхан ярилцъя гэж утсан байгаа. За тэгээд тарган тавтай хаваржж байна уу одоо хонд минь орж байна орсон уу гэхөө одоо ингээд одоо нөгөө цагаан сар тэ нөгөө баярнаад би үеэр гэдэг шиг одоо амар юм ярих гэж юм л да хоёлаа тий болж байгаа юм уу харин тий ямар ч байсан тэгээд мэдээж жингийн асуудал гэдэг зүйл ганц Монгол төдийгүй дэлхийд дахна бол нэлээд проблем болцсон. Надаар хэлүүлэлтгүй мэдчихэж байгаа. Одоо ер нь орчин цагт өлсгөлэн гэдгийг хүн төрөлхтөнд давцсан гэдэг байгаа шүү дээ тийм ээ. Нөгөө өлсгөлөнгөөс болж нас орсон хүний тоо нөгөө илүүдэлжингээс бол нас орсон хүний тоотой харьцуулаад тэгээд харахаар за тэгээд яриагаа эхлэхээс өмнө юуны түрүүнд нэг зүйлс бай. Болдоо оргил үедээ чин хит төрсөн бай. За санаж агаар бол нэг 166 доллартай. 166 доллар байсан юм лээ. Тэгээд хамгийн макстай хэдэн хил хасав? Макста нэг 80 орчим гээд тэгээ нэг яг хэмжиж үзснээр бол 87 кг болох байсан. Вау, бараг 80 кг хассан юм шүү дээ. 80 кг fucking жин хассан байгаа юм уу те? Бэж та манайха ахад хэлээ. 80 кг хассан байна энэ хүн. За тэгэхээр хэдүүлээ яг бодит кейсийг одоо маш анхааралтай сонсъё гэж бодож байна. За энэ дунд мэс засалд орсон уу? Үгүй, ороогүй. Огт ороогүй. Тэгээд ямар нэгэн байдлаар тураадаг юм ч юм уу? Тиймэрхүү. Им огт хэрэглээгүй, имнээс гарсан эсэргээр. Бүр эсэргээр 160 идтэй охтой бол одоо бодвол нэлээ имний амаралтай. Олон төрлийн юм өгдөгс. За шууд наадахаас ч эхлэе. Анх ер нь 166 доллар хүрсэн үе тайлбарлаач. Тэгээд яг яаж энэ journey эхлэв те? Нэг өдөр мэдээж болчихгүй шүү дээ те. Урт хугацаанд. Айгуу урт хугацаанд. Нэг 10-15 жил гэж ярих бах. Тэ. Энэ бол нэг ойролцоо тий ингээд нөгөө одоо чин нэмж эхэлсэн гэсэн үг шүү дээ. Ааж юу нэмэн. Яг ихэнх нь ааж юу нэмэн. Нэг 25 нас мас орчмоос ингээд нэмээд явсан юм билээ. Одоо яриа дараагаа тий. Тэгээд харс нэг 10-15 жил яваад тэгээд нэг тэр ч одоо жилд нэг тэгээд сүүлийн нэг 4-5 жил айгүй эрчимтэй нэмсэн байдгийг. Ер нь нэг 50 юм шиг тий. Нэмж яваад тэгээд яг 160 хэд гэдэг манай ковид юу явах. Яг 2000 ч одоо 21 оны үед юм уу да тий сүүлээр. Тэгээ бүр яг ямар сайн бүр шинэ жилээ найзуудтайгаа сувлилт тэмдэглэж байлаа шүү дээ. Оо тийм үү. Тий нөгөө хөлн дээр ингээд нөгөө эмерса буюу одоо нөгөө метилизин резистент бактери гэж байдаг шүү дээ. Грам бактери тий эмерса гэдэг нөгөө хатаг гардаг. Ялангуяа нөгөө хүний арсыг иддэг. Арсыг идээ тэр нөгөө гол нь нөгөө resistant гэдэг метицилин гэдэг чи өөрөө нөгөө антибиотик шүү дээ. Антибиотик төсвөртэй бактери байхгүй. Энэ хүний угаас арсан дээр байдаг. Энэ ингээд дахлааны гэмтэл одоо ингээд хүний бие дордоод ирэнгүүт идээд эхэлдэг хүний биеийг нөгөө хүл гараад хариулдаг чинь тэрнтэй бас холбоотой байхгүй. Бактери ингээд хүний биеийг идээд эхэлдэг. Нөгөө дахлаа муу биеийн одоо бодис солилцсон муудсантай ингээд таргалт маргалт болоо асуудалс болоо. Тэгээд нэг баг энэ арсны асуудлаар 2-3 жил хамаа зовоосон байхгүй. Тухайд бүр тэгээ ингээд нэг хэсэг гайгүй болоод буцаа сэдрээд идэх. Бүр ингээд л одоо тухайн үеийн нөхцөлөөс хамаард өглөө босоод ирэхэд ингээд чиний арс чи ингээд юу атсан байдаг гэсэн. Ингээд шархалцсан байдаг. Ил гараад ирдэг ингээд. Өмнө идэвцэн байсан шарх чи ингээд задарчдаг. Зүгээр ингээд ил шархтай явчихдаг. Тэгээ тийм байдалтай ингээд 2-3 жил явсан. Жилдээ нэг баг 2-3 удаа эмнэлэгт хэвтэх нь бол зүгээр ингээд норматив болж эхэлчихсэн. Тэгэж яваа. Тэгээд сувлилт шинэ жилээ тэмдэглэчээ. Тэгээ маргааш шууд эмнэлэгт хэвтэж байгаа байхгүй. 2022 юм уу? 21-өөс гарч ирсэн юм тий яг гарч ирсэн байхгүй. Тэгээд эмнэлэгт гараад тэр хамгийн сүүлийн миний эмнэлэгт тавьсан тохиолдол байхгүй. Одоогоос 2 жил гарны өмнөс шүү дээ. 2 жил хагас юм уу да. Тэгээд тэрнээс хойш за эмнэлэгт тавьдаггүй. Тэгээд одоо ингээд болиё тий. Одоо ингээд яг тууштай явна. Тий. Бүх юм одоо
байгаа мөнгө хөрөнгө цаг хугацаа юу гэдэг тийм бүхнээ зориулна. Хийжсэн ажил төрөл за баг гэр бүлээч баг 70-80% хайсан байхгүй. Яг л ийшээ орё. Өмнө нэг 6 сар гарan бол судалсан байсан, туршиж ирсэн те. Ер нь бол ингээд амьдралын чанар, эрүүл мэнд те. За муугар яхад бол ер нь ингээд авсар уурах гэж шүү болдоо гэх те. Ойлгоцсон байгаа шүү дээ ингээд. Наана ингээд энийг яваад идэх те. Цаана ингээд амирх асуудал байгаа шүү дээ. Тэгээд яваадсан. Тэгээд ямарсан шийдсэн. Тэгээд явж итэл ингээд яг тэр чинь он гараад нэг 2 3 сарын дараа үр дүн гарч ирсэн байхгүй. Тэгээд чи санаж байвал тухайд би фэйсбүүк дээр тавьжсэн шүү дээ ингээд. Өөрөө ч анзаараад гівэнд анзаараад 20 кг насцсан байсан байхгүй. Тэгээд урам авчих шүү дээ үн чи. Би жинг хасах гэж явах зүйл ирүүлчих хэрэгтэй мэн ингэж амьдэрч болохгүй мэн те. Ирүүл хвшилтэй болох хэрэгтэй мэн. За тэгээд урт хугацаанд жинг хасъя гэдэг. Ингээд явсан үр дүн өгсөн. Тэгээд эхний 2 3 сар эхний бишээ тэр чинь ингээд туршаа явж байгаад яг итгэвтэй явсан 2 3 сар аюу сая үр дүн өгөөд 20 30 кг хасаад тэрнээс хойш ингээд шувтарсан байхгүй. Тэгээд зүгээр сайжруулаад өргөжлүүлээд яваал байсан. Тэгээ баг явсан ингээд жил гарны хугацаанд бол ингээд 80 кг хассан. Тэр 2 3 сар эхний 20 30 кг одоо би ойлгохдоо бол хамгийн ихний тэр эхлэл хэсэг хэцүү баг. Бие махбодын болон сэтгэл санааны чахт хэрэгтэй баг. Тэрийг тайлбарлаа та. Тэр яг юу хассан? Яг ямар өөрчлөлт хийсэн? Ийм байсан. Нөгөө хоолны дэглэл бас л одоо масс гэх юм уу би өөрөө ч гэсэн ингээд хоолны дэглэм гэдэг л ойлголт байсан байхгүй юу? Тэг өмнө нь бол те амьдралын хэм маяг биш дэглэм. Дэглэм гэдэг л нэг юмдээ төвлөр. Эсвэл жим ч юм уу те. Ихэн тэгж л бодог штэ. Он гараад бид нар юу боддгийг жимд юм. Жин хасан жимд юм. Эсвэл хоол хасна те. Хоол хасах, калори хасах, эсвэл хөдөлгөөн их жим их гэдэг ийм хоёр л бид нар ойлголт байхгүй юу? Мас ерөнхий дундч ойлголт бол юм байна. Би ч тийм л ойлголттой байсан. Тэгээ яг судлаад би ч юуны төлөө технократ хүн бүлээ те. Юуны төлөө IT мэдээлэл те. Ялангуяа мат физикийн хүн байхгүй би ч дэлцээ тэгж төгсөжлаа. Бас устаа муучгүй 11 ч гислаа те. Бас муугүй. Тийм байсан те. Мат физикийн гүнзгий. Тэгээд яг судлаад ухаад тийм ээ. Инженерийн бас сонирхлоороо ингээд технократ учраас ингээд ухаа судлаад яа ингээд шинэ тухааны суйрлуунаар те хим физикийн хөөгөө явсан чинь үгүй юм байна. Энэ бол ингээд хүний бие бочин солилцооны хувьд тийм ээ эдисийн төвшөнд доройтсон, гимтсэн тийм ээ ингээд гүн асуудалд орсон юм байна. Жин хасах тэр нэг 5 кг-ийн нэг хаван хөөх гэдэг чинь тустай ойлголт юм байна. Тэ би бол тэрнээс ингээд давцсан байсан байхгүй даваад ингээд бүр тэ нэлээд хүн төвшөнд очихсон. Тэрнээс буцна гэдэг чинь богино хугацааны юм биш байсан байгаа байхгүй. Одоо яриад байгаа тэ. Тэгээд нэг жин дээр гарч зогсох бүр биш тэ. Нэг 7 хоног 2 7 хоногийн асуудал биш байгаа байхгүй. Биш байсан бэл. Тэгээд хийсэн юм нь айгүй бол юм. Баг хийгээ явуулсан байхгүй. Эрийг харахад. За хамгийн ихэнх ярихад бол шүн суугаа байсан. Энэ нөгөө даавар, нөгөө идэгрэлт, тархлаа гэдэг айгүй бол юмтай холбогдно. Зүгээр инженер юу гэхээр би шүн аягүй сууж ажилладаг байсан. Крипто, хөрөнгө оруулалт тийм ээ. Гадны цагаар, барууны цагаар явдаг тийм. Ихэнхдээ өдөр завтай, өдөр нь суудаг, гадуур хоолунд иддэг тийм. Эсвэл кино үздэг. Ихэнхдээ ингээд сууж иддэг. Оройдоо 2 3 цаг ажиллаа хийдэг. Тэгээд за энэ болохгүй мэн гээд шүн унтчихсан. Тэ? Ажиллаа хийсэн. Дэглэм бол аюу бол янз бүр аюу юм дурсан. Тэгээ явж байгаад илүү нөгөө кето гэхүү, кетовор гэхүү те ингээд турш явсаар байгаад илүү тийм нөгөө кетоз үсгдэг дэглэм рүү орсон. Тэрний суур нь болохоор ерөөдөө нөгөө ер нь илүү байгалийн хүнс хэрэглэх, дээрээс нь илүү өөх тос илүү хэрэглэх гэдэг суурьтай байхгүй. Тэрний цаана кетоз гэдэг кетон шатах гэдэг ойлголт яваад байгаа. Энийг хоёлаа дэлгэрүүлээ ярьж болно. Гэхдээ санаа нь болохоор дотор өөхийг шатаадаг шинжлэх ухааны үндсэлтэй арга нь кетоз үсэх байхгүй. Кетоз гэдэг маань дэлгэрүүлээ яг шууд ирээ. Тэр юу болсон бэхээр кетоз үүсгэхийн тулд нүүрс усыг хасдаг. Энийг нэлээд урт хугацаанд хийж үр дүн өгдөг байхгүй. Богино хугацаанд үр дүн өгдөг их хүн. 2-3 сар юм уу? Энэ доорош 1 сар хийжээж хүний бие тасан зөгцөж өөхөө шатааж эхэлдэг байхгүй. Огт тасах юм уу те бүр? Бидний мэддэг нүүрс ус уу шүү дээ. Тэрийг ингээд багасгах гэсэн. Яг хуу кетоз үүсгэхэд 30-аас 50 г байр гэж зөвлөдөг. Энэ 30-аас 50 г гэдэг маань нийт нүүрс ус бүр ингээд. Нийт хүнсэнд агуулгаж байгаа 24 цаг хэрэгжилж байгаа 24 цагийн хугацаанд хэрэгжилж байгаа нүүрсний хэмжээ дунджаар 30 г сэтэрэхгүй. 30 г жишээ нь зарчим төмөс. Одоо шин чи юу бодвол за гурил будаа бодъё л тоо тий. Ойролцоогоор нэг 60-аас 80% нүүрс усахгүй. Цаана глюкоз уурдаг тий. Тэнгүүт 60-аас 80% чи 100 г биш нэг ойролцоогоор 50 г гурил будаа л идэх гэсэн. Тэний чинь яхан 30-40 г нүүрс ус байхгүй. Тэ?
талбар максимум. Макс нь ерөөсөө тэрнээс сэтгүүлж болохгүй гэсэн. 24 өдрийн турш. Yes. 24 цаг. За тий. Окей. Энэ зүгээр эхэлнэ. Аха. Ингээд яг үр дүн өссөн дэглэн тэр үсэн байхгүй. Кетос үсэх гэдэг утгаар кетовор тий. За тэгээд тэрийг ингээ хийдэг. Тэгээд би яг хуу ихэндээ тэгэл тэгээд хамгийн гол нь үр дүн өгөхийн тулд миний их хэвээр байсан юм ялч тэрийг өмнө хэрглэж ирсэн туршиж ирсэн хайдаг гэсэн байхгүй. Үр дүн өгөхгүй нь болохгүй нэг хайлаасан. Гэсэн бол яагаад сүултээ үйлчилсэн бэ гэхээр ажиллаа хийсэн, шүн унтдаг болсон, сэтгэл зүгээ зассан, өөртөө ажиллаж эхэлсэн. Өөртөө цаг зарцуулж эхэлсэн байхгүй. Өөртөө яаж ирт унтсан. Орой орт унтж байгаа юм тий. Нөгөө сэтгэл зүйн хувьд бас өөрийг аягүй сайн. Өөр ялгуу нөгөө аягүй болон тийм нөгөө надад тийм сэтгэл зүйч чи одоо аягүй сайн гадарладаг шүү дээ. Depression тийм ээ. Тэгээд нөгөө сэтгэл зовнил тийм ээ. Anxiety тий. Аягүй их байсан. Тэрнээс хоол хүнс олон нойр хоол аягүй бол юмтай холбоотой байсан юм билээ. Тэрийг бас ингээ баг засч эхэлсэн. Одоо өөрөөр төв шууд ярилцж эхэлсэн. Шүн унтаад эхлэхээр тэртээ дөргөө бас зүгширж эхлэгдээд байна. Ингээд тал талс нь одоо үзээд байгаа байхгүй ингээд. Өмнө дандаа ганц хоёр юмар үзээдсэн чи болохгүй. Тэгсэн ингээд бүх талаас нь оролдоод туршаад ингээд ирсэн чи ингээд өөрөө ойлгоод ирсэн чи яг төгжим малтарт юм бил. Анх бол эхэлж ирсэн. Тэгээд нэг хүн ингээд урамшаад мотивац аваад тийм ээ учрыг олцохоор цаашаа бол зүгээр л нэмж судлаад оролдоод туршаад байхад бол ингээд нэг хэцүү байхгүй. Тэрнээс хойшх нь бол илүү зүгээр сайжруулалт байсан. Оптимизац хийсэн гэсэн үг байхгүй. Тэгээд сайжраар нэг жил ахс орчимд бол ер нь бол эцсийн үр дүндээ хүрсэн. Тэгээд тэрнээс цаашаа одоо нэг сүүлийн нэг хагас жил орчим хийж байгаа юм бол зүгээр л илүү зүгээр хоббиго болгоод илүү яаж илүү сайн, илүү эрүүл болох уу? Яаж биеийн бүтцээ сайжруулах уу те? Яаж илүү юу гэх нөгөө одоо юу гэж тайлбарлах юм те? Илүү амьдралын чанараа сайжруулах уу? Тэ? Манайх нөгөө жинд ач холбогдол өгöd байдаг шүү дээ. Тэр тэг хийсгүй гэдэг. Тий. Одоо миний одоо тэр пэйж ч өнөө YouTube ч ярьж байгаа юм хараарай. Би эзээ чингэрх болцсон. Анх яг үчиг хасж байхдаа бол тэд таслаа гэх тэрийг бичингээ яагаад тэгж хаснаа бүх юм тайлбарладаг байсан чинь одоо би огчин ярих болсон. Жин ярихаа юу гэвэл бити жинхаар бити калори тоол битгий хоолоо хэмж калори тоолохгүй. Эсэргээр калори битгий тоол бол асуудлаа бид нар калорилууч хийгээд байгаа. Бас жин дээр гарч зогсоод. Энэ хоёр хоёулаа буруу. Яагаад буруу гэж хэлж өгөхөр жин дээр гарахаар хүн нэгдүгээр өдөр болгон жин дээр гарах утгагүй байхгүй. Чиний өдөр чи зүгээр хүндрэхэд л 500 г асаж байгаа шүү дээ. Литр ус уугаад килограмм нэмчихэж байгаа шүү дээ. Яг юуг хасч нэмээд юуг хэмжих гээд байгаа өдөр болго үтснэрээ чи тийм ээ. Хамгийн ингэж. Нөгөө талаасаа калоритар аягүй их юм байна. Калори өөрөө их буруу хэмжүүр. Калори өөрөө эрүүл мэндийн хэмжүүр биш байхгүй юу? Калори гэж юу юм? Зөв физик хувьд калори юуны хэмжүүр? Энерги. Дулааны хэмжүүр. Цахилгаан станцын дулааныг жоул болон калориор хэмждэг байхгүй. Халууны хэмжүүр гэсэн. Халуун одоо дулааны станцын хэмжүүр байхгүй. Тийм ээ. Одоо 1 градус усыг 1 градусаар юм 1 кельвинээр те халаахад зарцуулах энергийг жоул калори гэх мэтэр хэмждэг байхгүй. Тэгээ яагаад юм калори гэдэг ойлголт гарчсан? Энэ бас 20 дугаар зууны ойлголт. Бэлэн бүтээгдэхүүнтэй холбоотой гарч ирсэн байхгүй. Бүтээгдэхүүн зарах гэсчээ тэрийг нэг хэмжих хэрэгтэй болно шүү дээ. Үйлдвэрийн бүтээгдэхүүн те. Хэмжих мэдээж грамм байсан. Грамм, килограмм, тонн юу гэдэг. Энэ байсан. Энэ хангалтгүй байсан байхгүй. За одоо наа чи хүний эрүүл хүн наадах чи шингээгээ тэрийг ихтүүлээд юм багтуулаад байгаа юм тэр чинь нийгмээр хэмжих хэрэгтэй шүү дээ. Тэнгүүд нэг юм хэрэгтэй болсон. 50 г талах гэх нь ажил чинь тий. Тэр ч одоо грамм гэхэр бас нэг буухгүй байхгүй тий. Шин хүн хэдэн килограмм хоол идэх ёстой гэж ярихаар бас болохгүй байгаа байхгүй тий. Шин усуулаа ус ч бас килограмм шүү дээ. Ус хоол уу гэхэр бас сонь тий. Тэгэхээр энийг илүү ойлгомжтой болохын тулд энэ калори гэдэг ойлголтыг гаргаж ирсэн. Калори юу вэ гэсэн чинь калориг яаж хүнсний калориг яаж хэмждэг гэж бодож байна. Энэ калориметр гэж лабораторийн тоногдолтой. Тэрний юу гэхээр ингээд лабораторид аваачиж хагаад усаар хүрээлсэн сав битг. Тэр савн дотор асар хэмжээ агаар шахаж хагаад тэр хүнс юм хэмжих гээд байгаа калорийн хэмжээг шатаадаг. Хүчил төрөгчөөр шатаадаг гэсэн. Тэгээд шатаагаад тэрнээс гарсан дулааныг орчных нь усанд оруулаад тэр орчных нь ус нь 1 градусаар буюу хэдэн градусаар халж ийн гэдгийг нэмждэг. Бүх хүнсийг. Вау. Калориг тэгж хэмжих. Хүмүүс энийг ойлгодгүй байхгүй. Калориг нь чи бодвол яаж хэмждэг гэж бодож байгаа юм зүр калори. Хүнсний калори. Би бодож үзэж байгаагүй. Харин тийм айгүй сонирн байхгүй. Ингээ бод тэгээд чи бодоо. Би унтахынхаа өмнө калориг яаж хэмждэг юм бол доо гэж бодохгүй шүү дээ хүн. Окей. За тэгээ одоо нөгөө талаас нь би асууя.
Хүний би хүнсийг шатаад юм. Чи хотоодондоо хүнсийг шатааж хэргэлт юм зүг боддоо. Шатаана гэдэг чинь хөдөлгөөнөөр л шатаана гэж ярих уу? Утгаараа гал хасаад юм уу? Үгүй. Энэ дотор чинь одоо пишин байдаг юм уу гэж асууж байгаа юм. Үгүй. Тэгвэл яагаад калориор хэмжээд байгаа? Чиний би халуунаар ажилт юм уу? Зүгээр боддоо энерги нь халуунаар ажилтгүй. Зүгээр боддоо чи шимт хүнснээс шимт хижээл аваад витамин минерал авдаг тийм үү? Хүмүүс энийг бол хүн бол ойлгож байгаа шүү дээ. Тэгсэн чинь яагаад зөвхөн калори яриад байгаа? Калори чинь дулааны хэмжээ шүү дээ. Чиний биед бол халаахад л хоол хэрэгтэй юм уу зүгээр? Тэг юугаар хэмжих хэвчтэй? Тэгэхээр энэ калори биш байхгүй юу? Калориор хэмжихээр буруутаад. Одоо ингээд юу идэх, хизээ идэх, яагаад идэх. Одоо ийм концептуудыг ярих. Илүү нөгөө юу идэх нь чухал болохоос биш. Өөрөлд калорийн төрөл нь чухал болохоос калорийн хэмжээ биш байхгүй юу? Энэ төрөлдөлт яваад. Энэ чинь тариг угаалт байхгүй юу? Өөрөлд хүнсийг чи калори хэмжихэд болно гэж хэлээд чамд бүх хүнсний nutrition fact дээр байгаа шүү дээ. Калорийг л чамд калори чухал гэж ойлголцсон байхгүй юу? Тэрс тэр орцсон чухал шүү дээ. Ингредиентсийг уншдаг юм байхгүй шүү дээ. Миний үгэлдэг юм ивэл орцсон унш. Тийм ээ? Орцонд хамгийн их асуудал байна. Үйлдвэрийн технологид асуудал байна. Орцонд асуудал байна, тийм? Бэлэн бусд асуудал байна. Хит боловсруулсан уу, баг боловсруулсан уу гэдэг асуудал байна. Эдрийг ерөөсө сонирхуулахгүй, эдрэлөө угаасаа эдрийг ерөөсө энэ талаас ерөөсө бодуулахыг хүсэхгүй байхгүй чамайг ойлгож байна уу? Чи CEO орно уу, ямар нэгэн дэлгүүр орно уу, тийм? Хамгийн түрүүнд юу арлаа хин хүсэхгүй гэж. Энэ хүнсний үйлдвэрлэлийн нэг яриад нөө production үйлдвэрлэгчдийн хувьд. Энэ яг Монголын хувьд ярил наатын жижиг ойлголт байхгүй. Олон улсад энэ том корпорацууд байгаа шүү дээ, тийм үү? Бүтэн том team лобби явж байна гэсэн. Одоо Kellogg ч юм уу тийм. Эдгээр чинь бүгд цаанаа лоббигийн асар том юм байгууллагууд байдаг. Улс төрийн төвшөнд, олон улсын төвшөнд, олон улсын байгууллагуудын төвшөнд эдгээр лобби хийдэг. Олон сая доллар, бараг олон тэрбум доллар энэ жил болгон цацдаг. Асар том. За тэгэхээр илүү бодит хэмжүүр нь юу юм? Илүү бодит хэмжүүр байх хэрэгтэй шүү дээ. Тий. Одоо нэг хэмжих гэдэг шүү дээ. Тий. За яг арай юу гэдгийг нэгдүгээрт яг цэвэр одоо шинэ ингэж чи дэлгүүрээс төмс авлаа. Төмсөн дээр калори байдаг уу? Одоо байгаал байлгүй дээ бодоо. Битсэн калори байдаг уу? Мэдхгүй. Би яаж мэдээ. Нүүрс ус битсэн байдаг уу? Үгүй зөв бодоо. Үгүй баха. Үгүй чи ямар нэг баг чи одоо бүр сүүлийн үеийн бүр метагро ч юм уу те MCS юм ахав л та. Тэн дээр калори битсэн байдаг уу? Мэдгүй. Байхгүй бичдэггүй. Яагаад бичихгүй вэ? Яагаад? Бичих шаардлагагүй байхгүй. Ойлгож юуг нь бичтэй? Зүгээр грамм л бичиж байгаа. Тэгээд харин одоо тэгээд бид нар яг юуг анхаарах хэвтэй. За, шулуухан хэлэхэд бол хүнсний үүсэл гарал. Органик үү? Органик гэдэг нь одоо маркетингийн bullshit болсон. Органик гэдэг ямар утгаар хэлж яг байгальд өөрөө ургадаг уу? Бид нар үржүүлдэг үү? Тэр хоёр ялгаатай. Ялгаатай. Асар том ялгаатай. Одоо нөгөө генетикийн өөрчлөлттэй хүнсгээд байгаа шүү дээ. GMO. Гэтэл GMO бол муу гэж хэлэх гээд байгаа юм шиг. Энийг хэвтрүүлээ зодолдоод байдаг. Генетикийн өөрчлөлтөө гэхээр пу гэдэг. Нэг талдаа эсвэл тэг генетикийн өөрчлөлт. Үржүүлсэн помидор идчихлээ гэдэг үстэй. Яг уу тэрэндээ биш. Генетикийн үржүүлэлтийн нөгөө талд нь селектив үржүүлэлтийн тань юу болоод байгаа гэхээр ингээд бидний хүнсний бүтц чинь бидний биед сөргөнлөө ихтэй болчиход байгаа байхгүй. Одоо чи алим байгалийн хүнс мөн үү? Мөн. Биш юм уу? Биш. Байгалийн алим устдаад хэдэн мянган жил болж байна. Тийм үү? Тийм. Үр тариаг аваад. Монголд яг органик байгалийн үр тариа байгаа гэж бодож байна уу? Байхгүй мó. Байхгүй. Тэр чинь альцсан селектив үржүүлэлт хийгээд одоо патентын эзэмшдэг шүү дээ. Том компани патент би ганцаараа мэдгүй байсан байж магадгүй шүү уучлаарай. Агуу зүгээр энэ их хүнд нэг мэддэг ч юм уу нэг хийл тод байгаад гэдэг мэдээлэл биш. Ухал бэлэн байж байгаа энэ мэдээлэл. Одоо модон дээр байглаараа алим урахгүй мó? Чи хамгийн сүүл хизээ модон дээрийг байгальд байхыг харсан. Би хамгийн сүүл байгальд байгааг удаж байна угаасаа. Ер нь угаасаа байгальд яг ургаж байгаа алим юу гэдгийг хин нэгэн тарж эхлүүлээгүй тийм алим байгальд ер нь байхгүй шүү дээ. Бананыг аваад үз, тий? За. Бананы Cavendish гэж одоо бана голчлоо. Олон төрөл одоо 3 төрлийн банан дэлхийд болчихсон. Бүгд цохиомл. Бүгд selective breeding-ээр гаргаж авсан. Дойл гэх том компани байгаа тий. Тэр Cavendish-ийг голчд нийлүүлдэг дэлхийд даяар. Нөгөө Өмнөд Америк. Тэгээд бүгд таримштай. Яг байгалийн бана яадаг ийм жижигхэн амар том үртэй хүн идэхий аргагүй гашуун одоо юм нэлцайс юм байдаг. Тэгээ арлын орнуудаар яваад яг нөгөө мухрын дэлгүүрт ороод авах юм бол амар хямдхан бана байждаг. Ногоон бана ийм жижиг. За тэгээ байгалийн үржүүлэг. Энэ дээр юу болоод байгаа юм байхгүй нөгөө нүүрс ус нэмчихэж байгаа. Энгийнэр бол. Юугаа амттай болгоо чамайг донтуулах гэдэг байгаа байхгүй юу?
Одоо бид нэр өөрсдөө GMO хийж байгаа. Яг үржүүлээд тэр нөгөө талаас юу гэхээр нэг хортой болгоод байгаа нэг тэр тустай асуудал. Тэрнээс илүүтэй тэрний бүтцийг өөрчилж байгаа байхгүй. Байгаль дээрээ тэр бүтээгдэхүүн чинь нэг ойролцоогоор одоо макрогоор ярих юм бол тэн чинь нүүр сус, өөх, тос, протеин гэж нэг 3 юм ба штэ. Амино хүчил тэ. Хамгийн энгийнээр үл тэ. За яг өөр эслэг ярил тэр чинь яг нэг төрлийн нүүр сустэй шинэ гэдэг нүүр сус. Тэнгүү чи энэ 3-ын бүтц дандаа хамт явдаг байхгүй. Ойролцоогоор тэ. Байгаль дээр дан ганц нүүр сус 100% бүтдэг тийм одоо юу гэдгийг байгалийн тийм бүтээгдэхүүн байхгүй. А гэтэл ширээний сахар юу лээ? 100% нүүр сус. Энэ синтетик хүмүүс байхгүй. Тэгэхээр үл бид нар асуудал бас ингээд болтуулаад эрүүл мэнд бидний энэ асуудалд ордоод байгаа шалтгаан би хизээч юу гэдгийг одоо хоол идэхтэй хэмжээг нь тоолдохгүй. Хизээч би калори тооцдоггүй. Болоод 2 жил болчихно. Тэгтэл надад одоо жингээ хянах ч гэдэг юм уу те эрүүл мэндээ санаа зовох ч гэдэг юм ингээд би юу идж байгаа мэдж байгаа тохиолдолд өөрөө тэрийгэ зөв босролтой тэрийгэ зөв ойлголттой те зөв сонгоод зөв хийгээд идж байгаа тохиолдолд надад юу ч хэмжих шаардлагатай байна. Эрүүл мэндээ санаа зовох хэрэггүй. Манай үзэгчдээс ирсэн комент болон манай продюсерийн комментар заяа. За би заавал буцаж асуултын хариултыг авч сална гэдэг. Манай зочд маань ингээд айгүй гоё мэдлэгээр хагас цацж байгаа учраас тэгэхээр нөгөө буцаад ингээд наашгаа шиглүүлэх хэрэгтэй болж байгаа. За тэгэхээр ахаал асууя. Окей. Калори биш юм байна. Тэгэхээр юугаар хэмжих үү гэдгсэн одоо тухайн одоо нөгөө их үүсвэрэн те байгалийн нөө үржүүлгийн нөгөөд тэгээд жирийн хэрэглэгч нэгдүгээрт за тэрийг хараад мэдэж авлаа. Тэгээ яах юм? Тэр ач холбогдлыг нь буцаагаад хойлоо буцааж байгаа нь ажиллах гэдэг хөө. За ойлголоо. Одоо юу идэх ёстой ингэх гээд нь шүү дээ. Одоо наачиг өдөр болгон надад тийм комент ирдэг зөө. Монголд идэх юм байгаа муу л гэсэн. Одоо бараг л уйлж дуулсан хүмүүс амар болон байдаг зөө. Комментууд нь хамгийн. Гэхдээ ихэнх 90% нь ихгүй л дээ. Тэсний цөөхөн хүмүүсийг тэгж байнг бичдэг байхгүй. Тэрний цаана юу яваад байгаа гэхээр зорилгоосоо болж байгаа. Чиний зорилго юу юм? Амарч аа. За би зүгээр нэг ингээ ирүүл ингээл нэг хүн харахад fit байл гэж бодъё л доо. Тийм л баймаар биш үү? Окей, fit чи юу? Гэхдээ би бол тийм одоо мэдгүй одоо асуултанд чи хариулгаа те ингээ юм. Уусаа чи өөрөө ойлголттой болчихсон те тийм байх юм бол би гэхдээ fit гэхээс илүү ингээ би зүгээр гоё эрч хүч мэдэрмээр. Тэг хөнгөн feeling авмаар. Зүгээр л миний хувьд тэгэл болоо. За тийм зорилготой баймаар байгаа юм байна. Би тэгэнгүүт яг нөгөө BMI харахаар мэдээж те ингээд нөгөө бас л буруу хэмжүүрөөж магадгүй. Нөө жин дээр л яах гэдэг. Ахаал нэг 10 кг илүү үжилж ин те байгаа тийм ээ. Ахаал ингээл бас л жоохон хөдөлгөөн хийхгүй болохоор нуруу өвддөг ч юм уу те. Ингээд энэ эрүүл хооллоод нэг сэтгэл санаагаа өдрөг байлгаад жишээ нь миний зорилго тэр л байна л т. Би ямар тэмцээнд орох гэдэг байгаа ш чадах ч шүүгээс. За тийм бай. Окей. За эрүүл баймаар байна, эрч хүчтэй баймаар байна гэж хэлж штэ. А ийм зорилго тавьж байгаа тэгвэл чи битэрийн зорилго адилхан байхгүй юу? Уул нь. Ийм зорилго тавьж байгаа тохиолдолд жин сонирн биш, калори сонирн биш. А энэ юу сонирн бэ гэхээр чи битэрийн хувьд тэ хэрвээ ийм өсөж байгаа бол сэтгэл зүйд гормонд юу нөлөөлдөг? За дааварт юу нөлөөлдөг? За чи ярьж штэ чи 50 сэтгэл зүйн хувьд эрүүл бай гэж бодож ивэл тийм ээ сэтгэл зүйн хувьд ялангуяа тийм ээ depression гоо anxiety багтаач тийм үү эсвэл ингээд урт хугацаанд одоо илаашуул идгий гэж бодъё л доо тий сэтгэл зүйн хувьд тэгвэл тэр чинь бие организмд шууд холбоотой. Одоо яг нөгөө гол яг хамгийн том одоо сүүлийн 20 жил хөгжиж байгаа юм чинь байхгүй. Ходоод тарих зүрх тийм ээ тархины цааны юу гэх нөгөө тарих нугсан систем тийм ээ. А тэнгууд зүрхтэйгээ дагалдаад боцин солилцооны идэрхтнүүд ходоод бүдүүн гиз нарийн гиз энэ гуравч нь хоорондоо шууд холбоотой юм байна гэж нотлогдсон. Энэ гурав холбоотой буюу тархинд болж байгаа сэтгэл зүйн асуудлууд чинь бүгд даавар болон тархины одоо нөгөө шимт хижээлийн асуудал юм байна. Тархин шимт хижээл хангалттай зөв хэмжээнд тогтвортой юм уу тогтворгүйгээр очих нь очихгүй байна уу? Тийм ээ. Тэнэс явж байгаа мессежүүд чинь эд эрэхтэн одоо бус эсвүүтэй цаг алдахгүйгээр очиж зөв ажиллаж чадчих гинүү тасалдаж гинүүгүй юу а тэгээд дахиад тойронгууд тэр буцаагаад ходоод гидсний эрүүл үйл ажиллагаанд шууд холбоотой. Ходоод гидсний одоо нэг бактерийн баланс, вирусын баланс, одоо амьд эд эсвүүдийн баланс чинь шууд буцаагаад тарих нугсан систем зүрх дотор эд эрэхтний эрүүл мэндэд шууд холбоотой. Шууд тодорхойлж. Энэ гурыг салах боломж. За. Тэгэхээр зарим хүмүүс нөгөө стресстгээрээ иддэг, эсвэл зарим нь хоолноос гардаг. Тэр баланс л алдагдаад байна шүү дээ. Яг нэг олон юмны баланс л яваад байгаа. Нэг юм тэгэхээр за
Тэгэнгүүт эрүүл баярч хүчтэй баймаар байгаа хүн эндээс хизээ харин юу идэх ёстой юм? Хизээ идэх ёстой юм? За энэ одоо наа чи ингээд шууд нэг юм дэглэн байхгүй гэдэг чинь наад дээр яваад. Хүн болгон өөр гэдгийг би ойлгож байгаа юм болчихсон. Тэгээд заавал суурийг хэлчихэл дээ. Суур нь айгүй ингээ хүн болгонд үйлчлдэг нийгэм байгаа. За. Энийг элиминаци арга гэж байгаа. Энийг элиминаци арга, elimination гэсэн үг. Elimination метод. Нөгөө талаасаа энийг олон янзаар нэлдэг. Автоиммун протокол гэж хэлдэг. AIP. Энийг Google дээр үзээрэй. Автоиммун протокол. Буюу цаана юу яриасан өрслийг буруулах, өрслийг зайлуулах тухай ойлголт. Дархлаатай холбоотой. Яагаад тэгэхээр дархлааны асуудалтай хүн, өрсөл ихтэй хүн сэтгэл зүйн үед хизээч ирүүл байдаг байхгүй. Өрсөл их байгаа гэвэл тэр нь хотоодны өрсөл, эд эрхтний өрсөл, цуснд байгаа өрсөл, тийм ээ, үе мөчний өрсөл юу ч вэ? Маш олон төрлийн өрсөл байх боломжтой, тийм ээ. Энэ өрсөлд урт хугацаанд хүндрэх тусам чиний сэтгэл зүй, бие махбод аль аль нь дортоод байгаа. Хамтдаа нэг дортуулаад шууд хамааралтай, тийм. Тэнгүүд нөгөө талдаа би чамаас айгүй ингэ асуулт асуулаа та. Хүн яагаад хөвтэй? Хүн яагаад зүрх зогсоод одоо хүн өвчлээ шүү дээ одоо физикли те. Яагаад хөвдөг вэ? Ихэнх шалтгаан гол одоо бүр макро түвшинд ярил л да. Яг юунаас болж хөвдөг гэж бодож байна. Стресс үү? Тим хариулт төсөднөөс бие махбод байж болно. За энийг би энгийнээр яг өргөн утгаар ярьж байгаа шүү. Нөгөө хүний эс үхээд л гэж одоо. За ерөн зөв зээч их зөв төгч чинь. Энийг юу гэж хэлж байгаа вэ? Нэг бол ослоор хөвтэй. Нэг бол үрслэр хөвтэй. За. Гинти ослоор хүч болно. Тийм ээ. Хүнд гимтлээс болж гэсэн үг шүү дээ. Трама авч ирсэн. Физикал травмагаар хөвгдөг. Эсвэл урт хугацаанд юм уу богино хугацаанд үрслэр хөвдөг. Үрсэл гэж юу вэ? Үрсэл дархлааны хариулт л байхгүй. Макрофэж буюу дархлааны цагаан эсүүд үрслийг үүсгэдэг. Дархлаа өөрөө үрсэл үүсгэдэг. Үрслийг бид гаднаас авдаг. Хүний бид гадны хортой бодис тийм ээ. Хүний бид байхсгүй элементүүд их хэмжээнд тэр хүнд металл нь байна уу те? Эсвэл зүгээр л шингэдэггүй тос нь байна уу те? Эсвэл тэр их хэмжээний сахар нь байна уу? Юу гэдгийг ингээд хүний биеийг хордуулдаг олон төрлийн шингэх боломжгүй тийм ээ. Хүний биеийг хүлээж авах чадваргүй тэр бодисууд их хэмжээнд тогтмол эргэлдэх тусмаа үрслийг бий. Яг тэр хүний бие шингээж чадахгүй юмаа хүн зайлуулдаг. Цуснд байгаа одоо цус өтөрөх гэж үе. Энгийнээр бол хүний цуснд байхсгүй юмнууд шингэхгүй эргэлдээд байгаа байхгүй. Өвтгөрүүлээд байгаа. Жишээ сахар энэ хамгийн том жишээ. Цуснд сахар өсөөд тохор цус өтгөрөөд. Чихэн шижин тийм шүү дээ. Тэгэхээр сахараа бол хамгийн энгийн үү тий. Сахар юу нүүрс ус байхгүй. Тэр чинь байгалийн бус нүүрс ус илүү сахар өндөртэй байхгүй. Дооцны асуудал, тавтамжийн асуудал тийм ээ. Тэгэхээр яг нь ингээд буцаагаад хөнгүүт юу болж ийн гэхээр нүүрс усаа багасгах хэрэгтэй байна. Гэхдээ нүүрс ус дангаараа асуудал болоод байгаа юм биш. Байгалийн бус өндөр дооцтой шингдэггүй нүүрс ус болж байгаа байхгүй. Тэгтэл одоо цаг хугацаа явагдсан 20 дугаар зуунаас эхлээд дэлхийн одоо нөгөө 3 дугаар энэ ч одоо нөгөө одоо технологи одоо хувьсэл гэж байгаа шүү дээ. Industrial evolution тийм үү? 3 дахь хувьслаас хойш юу болсон бэхээр бид нар үйлдвэрлэж төгжөөд хүн төрөлхтөө ингээд өсч хөгжөөд гой болсон боловч тийм ээ. Аюугаа технологи өссөн, хүний амьдралын төвшин өссөн тийм ээ. Технологи сайжирсан, үйлдвэрлэлт ингээд тархсан. Энийн хүчинд бид нар 8 тэрбум болсон шүү дээ. Тийм биз дээ. 8 тэрбум үнийг тэжээх хэмжээний боломжтой болсон байна. Масс үйлдвэрлэл. Тийм үйлдвэржил бий болоод хүмүүсийг тэжээж чаддаг болсон. Тийм ээ. Технологиор энийг хийж чаддаг болсон, хурцгаж чадсан. Хүнээс хамааралгүй болсон. Энийн хүчинд бид 8 нөгөө сөрөгдөл нь тэр байгаа байхгүй. Сөрөгдөл нь юу гэхээр энэ 8 тэрбум цаашлаад бид нар утгагүй 10 тэрбум өрчих байх тийм. Энэ зундаа. Тэнгүүд энэ хүмүүсийг тэжээхийн тулд хамгийн зардал багтай хурдан түгээж болдог, хадгалж болдог хүнс хэрэгтэй болсон байна. Тэр нь юу вэ? Үр тариа, нүүрс ус гэхгүй. Нүүрс ус. Одоо бид нар эрүүл олыг бол ямар төрлийн нүүрс ус хэрэглэх ёстой? Байгалийн улирлын чанар. Тэр нь юу юм? За бодъё да улирлын чанартай Монголд ямар нүүрс ус байдаг бол? Мэдгүй юу яриа. Жимсгэн. Нөгөө нэрс, нөгөө чацарган юу лээ? Уулнаас бид нар ямар жимсдүүдэг вүлээ? Ийм жижиг жимс. Ийм эдгэр чин байгалийн жимс байдаг. Тэрийг их хэрэглэх ёстой. Хэрэглэх зүгээр тэрийг улирлын төвшөнд нь л хэрэглэлийн төвшөнд нь. Өвөл урахгүй юмыг өвөл идэх хэрэггүй л гэж хэлж байгаа. Бид нар өвөл боддоо өвөл ямар нүүрс ус авах вэ? Одоо наа чи ингэж байгаа. Өвөл нүүрс ус яг уу одоо бид нар зүгээр одоо ингэж байгаа уламжлалаа харъя л да тий. Уламжлалаа хараад түүхэл хар. Ерөөсөө юу юм? Шинжилгаан гэдэг чинь түүх штэ. Түүхээр нотлогдсон тийм ээ. Ажиглалтын арга гаргаж авсан. Бид нар ингээд яа газар ухтын тий.
Нөгөө яс мас ингээд агуу мага үзээд байгаа шүү. Тий, олдвол бид нар эднээс л юм суралцж байгаа. Би өнгөрсөн үе маань ийм байсан юм байна, тийм ээ. Тэрэн дээр бид нар юу хэрэгэлдэг байсан, ямар хоол унттай байсан тэрийг бүгдийг харж байгаа. Тэгээ өнгөрсөн үеийг харахаар чинь нэг дундаж насл 50 мав баг шүү. Тэр технологитой холбоотой. Тэр технологи нийгмийн хөгжил дэвшилтэй холбоотой. Тэрнээс биш бол ирүүл байсан гэж дүгнэж байна тийм. Ух хүртлээ харьцангуй ирүүлсэн. Юу гэсэн үг гэхээр тэр үед ослоор их хөгдөг гэсэн. Ослог гэдэг нь юу вэ? Аратан амтан, хүйтэн, халуун, бактери, вирус дандаа гадны нөлөөгөөр хөгдөг гэсэн. Угаасаа 40-т гарахгүй 30 гардаг цөөхөн байсан шүү дээ. Газ үгжээл, бавлцаал те. Нэг 10 хүүхд илээ 9 нүхлээ 1 2 8-д гараад тэгэл явж исэн шүү дээ агуу дотроо тийм ээ. Нэг сая гаруй жилийн түүх байгаа байхгүй. Сүүлийн 150 мянган жилийн чинь одоо нөгөө бидний нөгөө бичнээс ялгараад хүн төрхөнд орсон шүү дээ. Сайн ирвэл сүүлийн 50-аас 70 мянган жил бид нар дэлхий дээр тархсан. Эсвэл ийм богинохон түүх. За хоёлаа буцаад бүр элементарны юм руу гаръя. За манай болдогийн эхний 20-оос 30 ил хасдаг 2-оос 3 сар бол нэг эхнийх нь бол нойрыг дагаад сэтгэл зүйн асуудлыг сайжирсан байна. Хоол хүнсээр бол кето бол үр дүн өгсөн. Кетогоор ихэлсэн. За гэхдээ кето магадгүй хүн болгонд бас харилцаа адилгүй. Яг зөв. Зөв үү? За тэгэнгүүт нэг дэглэм хүн болгонд харах. За тэгэнгүүт юуны төрөнд одоо хүртэл хоёлоо зүгээр ярьж байгаа зүйл дээр за эхлээд гэрчин жин байгаа бол түр аваа ичих тийм үү? Яг зөв. Бараг сэтгэлсэн яахын нэмэр. Жин хэрэггүй. Тий. За тэгээд нөгөө чанар манар гэдэг. Тэгэнгүүт нөгөө мэдээж ингээд нөгөө хоол зүйч мөчд мэрэгжлийн хүмүүс яг л ярьдаг л тэ чанартай хүмүүс чи яагаад идэж байгаагаа ойлгох хэрэгтэй. Магадгүй тэр нөгөө орой 6-аас хүртэл хоолоо хасмас гэдэг чинь мит болоо явчихж байгаа гэж ойлгоод зүг. За яг тэр цагийн хувьд ярилцъя. За тэгэхээр нь шүү дээ тий. За маш энгийнээр за манай болдоо коуч маань амарчин ингээд студент нь байна. За хоёлоо зүгээр таамаглая. За энэ нөхөр одоо ингээд эрүүл бус хоолтой хэв маягтай байна. Ингээд ийм байна, тийм байна тийм үү. За эхний 7. За болий. Яг нэг өдөр өглөө хэдэн цагаас орой хэд хүртэл яг зүгээр hypothetically шүү. Яг юу идэж болох вэ? Зүгээр яг ингээд хэлдэ. Тэгээ тэр нь яагаад энийг идэж байгааг юм. Зөвхөн нэг өдрийн рутиныг хоёлаа зүгээр тий одоо хэвшил ярих гэж шүү дээ. Яг зүгээр яг ингэж төсөөлж үзье. Яг зөв. Habit. Яг зөв. За яг юу гэдэг одоо байгальд амьдарч байгаа тийм ээ. Юу гэдгийг одоо чи хотод амьдэрдэггүй бол шүү дээ. Гэтэ хотод болохоор эн чинь хэцүү байхгүй. Гэтэ чи байгальд амьдарч байгаа чамд хангалттай мөнгө төгрөг цаг хугацаа байгаагаа бодчих л доо тий. Ямар ч одоо юу ч хийж болж чинь гэж бодъё л доо тий одоо чөлөөтэй. Тэр тохиолдолд яах вэ гэхээр хүн эрүүл тийм ээ. Яг юу гэдгийг сэтгэл ханамжтай амьдралын чанар боломжийн түвшинд амьдрья гэж ивэл дунджаар 10-аас шөнийн оройны 10-аас шөнийн 2 цаг хооронд заавал унтах хэрэгтэй. Энэ зүгээр циркадийн ритм байхгүй. Энэ хооронд хүний мелатонин хамгийн сайн ялгардаг. Энэ угаасаа нөгөө манад бас яг нарны цагч бас наас цаашаа жоохон явна шүү дээ. Нөгөө дэлхийн иргэн явж байгаа учраас тий. Жоохон нэг цагийн наан цаана байгаа. Тийм ээ өвөл нэг өөр 100 нэг өөр улаалаасаа жоох өөрчлөгдөн. Гэхдээ ойролцоогоор 10-аас 2 цагийн хооронд хүн deep sleep хамгийн сайн. Заавал. Энийг яагаад энийг цагт унтах хэрэгтэй. Яг зөв. Би 9 цагт одоо чинь би 3 сар орчим гадаад байлаа дандаа 9 унтсан. Эхнэр хүүхэд 9 цагт би 9 цагт болд юм бэл. Эрүүл гоё орчин цаг завтай хүн бол 9 цагт унтаад өглөө би 5:30-даг ямар ч хэрүүлгүй босдог гэсэн. Мангар ирээд жоох алдсан. Амар ирчвчтэй асар гоё эрүүл ямар ч асуудалгүй сэр. За 5:30 сэрлээ. За 6-д сэрлээ. Окей хамаагүй. Хэд сэрэг нь ерөөс сонирмш. Угаасаа ингэж хүн өөрөө харьцангуй эрүүл эрт унтсан тохиолдолд угаасаа л эрт сэрнэ. Эрүүл бусхан өглөөс сэрч чаддаг байхгүй. Угаасаа цаанаас энергитэй аюугаа эрүүл босоод ирнэ. Явандаа тийм болчдөг. Тэ? За окей хатуурч нь хоёлаа. За тэгээд тэр хооронд авчих. Яг гэвэл надад тийм шинээр өгөхгүй шүн ажилтай те. Тэнгүүд ядгүй. Окей. Ядаж 2 3 хүртэл унтчих те. Тэгээд сэрээд ажиллая. Тэр нь хамаагүй үрд өгч. Эсрэгээр бид нар ядгүй 2 3 гэж унтаад 9 10 гэж босдог ч хүмүүс. Орой ажиллаа нухаж гинаа л гэдэг. Бид нар байгалийн хуйлаа, байгалийн цагаа дагахаас урт хугацаанд. Чи 25 хүрээд 30 хүрээд ирэхэд би организм чи угаасаа цаанаасаа доголдоод эхэлнэ. Энд чинь нөгөө growth гормон буюу өсөлтийн гормон тал. За тэгээд ингээд өглөөс ирээд хоёлаа нөгөө өглөөнөөс унтах хүртэл одоо юу ярих гэдэг шүү дээ тий. За ямар төлөвлөгөө зүгээр жишээ шүү. Энэ янз бүр л байдаг баг. За тэгээд яах вэ? Өглөө ослоо. За ус. Минерал ус хэрэг үз. Чадхаараа л. Гэтэ хоос ус бит юу? Юутай ус вэ?
давстай, минералтай, эсвэл яадаг үлээ хорсол гэж хэлдэг шүү дээ орсоор бол тий. Юу гэхээр минерал, сахар яриаггүй шүү. Минералтай бас бол байгалийн ус уух хэрэгтэй. Байгаль амьдарч ивэл хүн чинь. Голхны ус. За ингээ хотод орон сууцд амьдарч. Хотод орон сууцд амьдарч байгаа чинь нэг Канадны ус уух гэдэг шүү дээ. Ус шүүгчээсээ л уух гэдэг. За ус шүүгээ тавьчихсан мэ. Тэрэндээ яаж нэг далаан давс жоохон хойлол болчих. Далайн давс. Яагаад тэр давас буюу натрийн хлор чинь усыг барьдаг байхгүй. Хүн яагаад ус барихын минералын дутагдaltaй усаа алдаад ойр ойрхон шигээд идэх байхгүй. Шүн босоо шигээд идэх ч юм. Усууга шээ сүрээд идэх чинь. Тэр чинь усаа барьж чадахгүй байгаа болохоос усууга шийг албатай биш байхгүй юу? Тэгэхээр хаашийн одоо за ийм артаас ингээ авлаа тийм үү. Бүр одоо ингээ бүр элементарны. За нэг жанчивлаа авчил та жишээ зүгээр. За хоёлаа бүр яаш үү заяа. Удахгүй ингээ за энэ ийм арт реклам болчих үү те. Энэ манай PR багийнхан бас те. За яг дэлгүүрээс те. Бүр яг юу авахаа хүртэл ингээ удахгүй ярилцсан заяа. За усыг зүгээр дангаар нуухгүй юм байна тийм үү? Жанчвлаа аваад хэр их хийх хэвтэй. За нэг одоо нэг стаканчд 200 г усан юм уу? 300 г. Хүний нөгөө минералын нэг дундаж одоо шаардлага байна шүү дээ. Хүн чинь ингээд трес минерал, жижиг минерал, том минералтай ингээд төмөр ер нь бол төмөр шүү дээ цаана тий. Зисмис үнд хэрэгтэй, төмөр хэрэгтэй. Тэнгүү чинь минерал тэр чулуунуудыг яаж нэг давс бол хүнд 2.5-аас 3 г орчим өдөрт хэрэгтэй гэж байгаа багтаа шүү. Чи минимум байхгүй юу? Тэгтэл бид зүгээр давс бидний хэрэгэлдэг давс. Энгийн буюу цэвэр давс ярьж байгаа. Натрийн хлорид ярьж байгаа. Бидний ширээний давс өөр шүү. Тэр чинь холцтой. Тийм ээ, йод нэмдэг. Тэгвэл харин бид нар ер нь өдөртөндөө ямар давс хэрэглэх ёстой? За, хэлж байгаа нь уулын давс гин үү, чулуун давс гин үү? Зүгээр л цэвэр хоолн давс үг. Яг зөв хоол, хүнс, усандаа хэрэглэж байгаа давс нь болж игэл чулуун давс хэрэглэе гэж байгаа. Яг тэр байгаль чулуу буюу кристалл хэлбэрт давс уушдаг байхгүй юу? Давс чинь тийм ширээний сахар шиг тийм нарийн ширхтэй байдаг байхгүй юу? Тэрийг нарийн ширхтэй болгохын тулд нэмэлт бодис хийдэг байхгүй юу? Барьцалдуулахгүй юм бол. Тэгэхээр юм бүлүүн ширхэгтэй давс хоолнд ойрлох гэсэн. Чулуун давс. Тэгээд усуугтаа бас яг зөв. Ингээд юу ч хэрэгэлсэн тэр давсыг хэрэглээд байх юм тийм. Би одоо миний зүгүүд ягаан давс явж байгаа. За. Би энэ тэнд усуух бол ягаан давсаа жоох нэмлээ. Нариулаа бол. За. Өглөө чадхаараа за жамц давстай уус уулаа. За тэг. За тэгээд яах вэ? Яг л өлөн дээрээ давсаа өлөн дээрээ их хэмжээний ус уухыг зөвшөөрдөг байхгүй юу? Яг тэгэхээр хоолны араас их ус уух чинь хүний ходоод нь муу байхгүй. Тэрсэл зарчимтэй. Тэрнээс заавал өглөө гээгүй. Зүгээр хоолноос өмнө л усаа авчих хин усаа. Гэдэг л зарчим яв. Тэрс цаг биш байхгүй өглөөдөө ч биш. За тэгээд дараа нь яах нь өглөөний хоол идмээр үлээд эсвэл битгээд. Ингээл өглөөний хоол заавал идгээд идэг тэр одоо нэг ингэж наа чи нэг breakfast гэдэг үгнийх байхгүй. Тийм ээ fast шүү дээ. Breakfast. Өглөөний хоол гэсэн үг. Бид нар яга өглөөний хоол гэж орчуулдаг байгаа. Өглөө гэдэг үг байхгүй, хоол гэдэг үг байхгүй. Тий. Fast буюу хоол идэхийг л хэлж байгаа шүү дээ. Fast гэж юу юм? Мацаг монголоор тийм үү? Гэтэ яг мацаг бол яг биш. Барууны ойлгож байгаа шүү дээ. Шилхооны ойлголт. Нэгмэд fast хийгээд хоол идэхгүй явж байгаад хоол идэхийг л breakfast гэж. Тэгэхээр тэр breakfast чи өдөр үйж болно, үдээс хойш үйж болно, орой үйж болох байхгүй. Цаг байхгүй. Өглөөний хоол гэдэг утгыг чинь кило гаргаж ирсэн байхгүй. Баруунд дэлхийн 2 дугаар дайны үед бүтээгдэхүүнээ зарах гэж бүтээгдэхүүн илүү гарсан байхгүй. Нөгөө малын тижэл нь илүү гарсан. Тэгээ малын тижэлийг илүү гарсан хогоо зарахын тулд тэр өглөөний цай гэж килогийн юм байгаа шүү дээ. Тэгээ сүүл тэр сүү ойлоо сахар ойлдог болсон шүү дээ. Монголоор юу гэдэг үлээ тэр чинь? Өглөөний цай гэж одоо идэт байгаа. Нөгөө нэвс үл юу лээ нэг тийм байгаа шүү дээ. Тэр юу нь бол малын тижэл байхгүй. Хүүхдүүд аягүй их одоо иддэг шүү дээ. Өглөө болгоо. Тий. Тэр чинь байхгүй. Тэрийг зарахын тулд өглөөний хоол breakfast гэдэг ойлголтыг дэлхийн 2 дугаар дайны дараа гаргаж ирсэн. Дэлхийн 1-р дайны одоо дараахан ер нь дэлхийн 2 дугаар дайн гэж тарахад ер нь бүтээгдэхүүн зарах гэж маш олон төрлийн дэлхийн техник одоо хамарсан юм. Breakfast идвэл юу идэх вэ? Идвэл протеин өөх тосор эхэл. За жишээ нь протеин өндөртэй л байгалийн хүнсээр л эхэлж гэж байгаа. Байгалийн хүнс одоо жишээ нүүрс ус багтай хүнсээр эхэлж гэж. Протеин өндөр хэрч мах үстэй. Зөвхөн мах биш шүү дээ. Ногоо болгоо их ногоонууд протеин агуулж байгаа. Нөгөө шар буурдаг чинь протеин агуулж байгаа үед тийм. Веган хүмүүс яах вэ? Веганууд яг та өөрсдөө сонголт шүү дээ. Веганууд яах юм? Ногоогоо иднэ үү? Шар буурцгаа иднэ үү? Одоо тэгэл өөрсдөө сонголтын асуудал. За. Ер нь бол нүүрс ус багтай хүнсээр тэгээд калори бол тоолохгүй тийм үү? Цадтлаа идэж болно. За тэгээд хэр хугацааны дараагийн хоол яах вэ? Ланч юм уу эсвэл фитнесийн багш нар бол өдөрт 6 удаа хоол идгээл л дээ. Тэгээд
Одоо энэ хэдүүлээ одоо монголчуудыг алж байгаа юм чи наа чи. Хоёлаа зүгээр mythbuster шиг бай заа. Одоо энэ бол тийм миний хэлдэг хүмүүсийн зөв буруу ойлголтыг яг нэгтгэе. Яг төрөлдөл واخгүй ч. За. Асар их сошиал ихтэй бид нар яадаг энэ чимээр 20 дугаар зууны агуу том төрөлдлөхгүй. Асар олон төрөлдөлт явж байгаа бид нар. За тэгэнгүүт энэ хоолнуудаа идэхдээ ямар тос хэрэглэх ёстой? Цэвэр, органик, сайн тос хэрэглэх. За, дэлгүүрт зарж байгаа нь юу вэ? Дэлгүүрт зарж байгаа хамгийн их олдцтой Монголд бол нь шүү дээ, тий. Энэ тосны компанитай холбогдсон шүү манайхаа. Наа чи ингээд лай болч, нэр хэлчихээр лай болчихдог байхгүй юу? Зөвөр би айгүй тодорхой хэлээ заяа. Пявар савтай биш. Өнгөгүй амтгүй биш. Байж та? Өнгөгүй амтгүй биш. За. Өөрөлдвөл эрүүл тос өнгөтэй байдаг. Эрүүл тос амттай байдаг. Эрүүл тос үнэртэй байдаг. Ойлгож байна уу? Эрүүл тос ялангуяа хасан тос зарим PR-ууд эсрэгээр нь яваад байдаг үстэй тийм. Яг эсрэгээр байхгүй. Тэгээ бид нар sorry, сүүлийнх нь юу гэнэ? Тий, амттай, үнэртэй, өнгөтэй, PR-гүй тэгээд тий мууддаг тос гэсэн. Мууддаг тос нь яг зөв. Эрүүл. Тэрийг хэрэглэж байгаа. Эрүүл гэсэн. Одоо чи хамгийн хиншээ зүгээр би зүгээр олив ярил л да. Оливыг яадаг вүлээ? Шилэнд, бор шилтэй, сэрүүн орчинд нарнаас хол хадгалдаг байхгүй. Дээдлэн жил хадгална. Цэвэр оливыг. Гэтэл тэгээ эсрэгээр нь чи бодлоо. Дан олив юу? Цэвэр олив, экстра virgin олив гэж штэ. Зүгээр тосын биш, оливын ярьж байна уу? Оливын тосын. Тосын ярьж байна. За. Сайн тосын ярьж Аха. байна. Тэгж хадгална. Гэхдээ адилхан нөгөө талдаа болохоор дэлгүүрт хамгийн илбэг байдаг шав шар өнгөтэй, пявар савтай ямар тоснууд байдаг вүлээ? Байна одоо шилтэй оливын extra virgin olive oil гэсэн тэр тосыг хэрэглүүл зүгээр юм ба штэ. Ямар нэгэн брэнд хэлээгүй штэ хоёлаа. Яг гэхдээ ихэнхдээ хулих аюулт зарагддаг шүү. Энд дээр нэг дүрм байгаа. Оливь дээр нэг дүрм байгаа. Уучлаарай бид нар нөгөө хамаагүй нөгөө PR хийж болохгүй учраас хоёлоо гэхдээ аль болох те зөв мессеж бас давхар хүрхийг үтэй. Энийг шүү үнээр мэддэг. Сайн тос үнэтэй. Тэр яг ингэж байгаа. Яг энэ угаасаа олон улсыг энэ барьдаг зарчим. Угаасаа үнэ. Юу гэхээр оливын тос 500 г $30 доош байх хэсгүй. Оргин. Тэгээ манай дэлгүүрт байгаа оливын тосны тийм тос байгаа мó? 99% хөлөх. 99% оливын хөлөх. Дэлхийд даяар тийм. What? Одоо Италиуд шинэ мафа дийлэхгүй. Итали бүр оливын маф гэж асар том олон бүлэглүүд байдаг. Утгаараа мафтай ш. Зүгээр л тосны маф гэж байдаг. Тэд нар яадаг вэ? Хулихаар хулих тос хийгээд заршин зардаг, экспортлдог. Ориг тосыг хаанаас олох вэ? Яг ориг тос одоо өөрөө захин эсвэл яг арай Олдоо ол яаж ийн өөрөө? Би өөрөө гадаадаас авчирдаг. Ямар тос вэ? Байна уу? Одоо байхгүй бах тэ. Даанч үний студ дээр баг. Би харуулж зүгээр югдээ. Одоо юм Монголд байхгүй. Монголд бол маш ховор. Бараг байхгүй гэж. Хамгийн бага 30 бараг одоо наашаа орж ирэх зардал за 90,000 ингээд бүр одоо ер нь бол ингээд лангуун дээр бол 150 200 мянган төгрөгийн эсрэгээр бүр төсөн хүмүүс. Яг бид нар газар тээвэрлдэг. Тээвэрлэн за тэгээ ашиг ингээд яхаар 2-300 мянган төгрөгөөр уг нь 500 грамын тос авах хэрэгтэй юм биш үү? Одоо манай жишээ ингээд харьцангуй гайгүй брэндүүд байдгийн заяа. Албан ёсоор би нэрийг хэлж болохгүй. Нөгөө хэдүүд харьцсан гэж чинь те. Оливын брэнд байгаа заяа. Италиас ч оруулж ирдэг байгаа. Гэхдээ тэд нар Монголд яадаг гэж хямдхны мууг нь зардаг. Хулхихээс илүү чанар мотыг нь зардаг. Яг чанартай нь байдгийн. Төрлөөр ангилалтай байдаг. Яг extra virgin single origin тий. Анхны нөгөө тэрэн дээр ч юм олон одоо нөгөө хилгүүд байгаа байхгүй. Эдрийг бид нар амарсаа ойлгох хэрэгтэй. Хэрэв үнэхээр олив авах гэж байгаа зөвхөн олив дээр ярьж штэ. Зөвхөн олив авах гэж бол extra virgin-ийг зөв ойлгоно. Нөгөө centrifuge гэж байна. Centrifuge гэдэг нь гараа. Centrifuge. Буюу нөгөө төвс утга хүчээр гараа гаргахыг гэж. Хүүтээр гаргаж. Cold pressed. Тэгээ first pressed гэж байна. Анхны буюу яг анхны ургацаас гаргаж байсан. Тэр нь хамгийн чанартай. Удаан хадгалаагүй гэсэн үг байхгүй юу? Анхны сайн ургацыг аваад хүйтэн аргаар, гар аргаар шахаж гаргаад, тийм ээ? Тэгээд баач намбар гэж байна. Slot number гэж байна. Тэр хиддэх нь яг зөв хиддэх удаагийн ургацын хэр удаа хадгалсан, хизээ шахсан энэ бүх мэдээлэл нь ингээд нөгөө traceability гэж байна. Хөөж олох. Тэр мэрич одоо тэгээд ихэнх хүн тэрийг ойлгохгүй. Яаж ойлгох юм бэ? Ойлгохгүй шүү дээ. Тэгтэл тийм хэмжээний мэдлэгтэй байж л ориг тосыг олж байгаа. Гэхдээ тэрийгээр бол хоолундаа идэхэд бол эрүүл мэндэд одоо оруулж байгаа хамгийн зөв том хөрөнгө оруулалт. За минерал. Бүр нөгөө өглөөний цагаа одоо тийм үү? Одоо аль болох протеин ихтэй одоо ядчил одоо нэг юутай нөгөө юу лээ? Төмөр шилэн дотор тостойгоо ингээд хоолоод ингээд хоолоо игээд идэх нь шүү дээ, тийм үү? Air fry ч болдгоо юм уу?
Air fry бол тэр чин air fry дээр ийм баг шүү. Air fry бол манай хүүхд ч юм уу гэр бүл хэрэгэлдэг. Би бол над нэг сонирхолтой биш. Гэхдээ хэрэгэлдэг байсан. Залхуур суунд бол аюу гоё байдаг байхгүй. Амар одоо юм өгч шүү дээ. Гэхдээ air fry-д нэг асуудал байна. Өөх тосыг air fry-д өндөр газар удаа алгаж болохгүй. Нөгөө тос нь хор болчихдог байхгүй. Аюултай. 180 бас air fry-г 180 градусаас дээш хийж болохгүй. Ягаад гэхээр тэр чинь нөгөө тефлон байхгүй. Бүрэлттэй байгаа шүү дээ. Одоо нөгөө энэ аюулгүй байдал химийн хорны асуудал гарч иж байгаа. Тэр чинь нөгөө наалтахгүй бүрэлт байгаа шүү дээ. Тэрийг өндөр газарт манайхан мэдэхгүй байж халаагаад идэг. Air fry-г 200 250 градус хүргэж болохгүй. Энэ дээр бас зүгээр нэгдсэн ойлголт байдаг асууч. Ер нь яг шарсан хуурсан юм идэх юм гэдэг. Наа чинь бас нэг мит баст хийх хэрэгтэй болж. Бас уу. Яг зөв. Гэтэ санаа нь буруу биш. Энэ шарсан хуурсан юмыг хордог нэг юм байгаад байгаа шүү дээ. Ингээд эмчнэр дээр очлоо зүрх судасны асуудал таргалалт одоо юу хийдгийг те ингээд чамд ингээд суур өвчин үүссэн bay шүү. Одоо дотор өөхөлт байна уу? Тэ дэрхтний асуудал байна уу? Зүрх судас даралттай байна уу? Юу хийдгийг түн бомл юм. Чихэн шиж ялгаа. Идэр дээр яадаг? Шарсан хуурсан юм бойл гэж хэлдэг шүү дээ. Тэгдэг. Яагаад гэж бодож байна. Яагаад тэгэхээр шарсан хуурсан гэдэг нь яг юугаар шарч хуурсанаас болоод байгаа. Муу тос их хэрэгэлдэг байхгүй. Хямдхан муу тос их хэрэгэлдэг. Тэр тэгвэл бид нар бүгдээ л муу тос хэрэгжилж шүү. Тэгэхээр яах юм? Тэгэхээр нэг бол тосоо сайжуул, эсвэл тосоо шархаа бойл гэсэн үг байхгүй. Тосоо шарахгүй бол огт шархаа бойл гэсэн үг юм. Air fry байж болж байна. Эсвэл air fry. Эсвэл дуков овнд гэж болж байна. Ус чанж болж байна. Яг тэр муу тоснээс биш хор болоод болох юм биш. Болохгүй юу? Тэр юмыг шарахтаа биш байгаад. Яг зөв. Юугаар яг зөв. Юугаар ямар градуст яаж шараад байгаа юм бэ? Тосоо муутгаад байгаа юм уу? Эсвэл муу тос хэрэглээд байгаа юм уу? Синтетик тос юм уу? Байгалийн гаралтай тос юм уу? Одоо айгүй юм аа. Тосыг ерөөдөө 3 ангилчих байгаа. Үр тариа одоо ногооноос гаргадаг тос гэж байгаа. Энэ синтетик тос нөтөхгүй. Үйлдвэрийн өндөр технологиор гаргадаг. Дэлхийн 2 дугаар дайнаас. За наадах чинь бол дэлгүүр дээр ямар нэртэй байгаа вэ? Энийг би нэр хэлээд яах вэ? Нэр гэхээс энэ нөгөө брендийн нэр биш шүү. Брэнд биш. Одоо нөгөө extra virgin olive oil биш шиг зөв тэр шиг. Ер нь бол нөгөө нэг шар power soft-тай өнгүүчтэй шар өнгөтэй үнэргүй амтгүй тоснууд. Бүгдээр энд орж байгаа. Үрийн буюу ургамлын тос гэж байгаа. За. Тэгээд хоёрдугаарт болохоор жимсний тос. Жимс нөгөө олив байхгүй. Олив чидүүн жимс шүү дээ. Оливын тос, авокадоны тос, тэ өөр юу гэдэг вүлээ? Коконатны тос. Эдгээр ирүүл тосонд орж. Яг цэвэрнэ. Эдгийг бүгдийг гар аргаар гаргадаг байхгүй. Хийж болдог. Гар аргаар бүгдийг гаргаж. Одоо чи алх барьж байгаа чидүүн жимсийг балбвал тус гарна. Халаавал тус гарна. Энийг л хэлж байгаа. Тэгээ үйлдвэрийн аргаар бид нар дээр ингээд процесс хийсээр аваад бид нар дээр ирж байгаа юм. Бид нар болохгүй хэлж байгаа санаа гар аргаар хийж болдог тоснууд чинь эрүүл тос юм аа л гэж би хэлэх гээд байгаа юм. Харин тийм. Гэхдээ тэр чинь савлагдаад ирж байгаа шүү дээ, тий. Гэтэ савлагдахтаа бас олон янз байгаа юм. Одоо тэр coconut oil дээр хоёлаа зүгээр тэр л дээ. Саяхан болдоо манаас урагшаа явчихад ирсэн. Тий, тэрний талаар coconut oil бол манайхныхаар бол одоо манай одоо хансан тос уу, манай малын тос шүү дээ. Амьтны гаралтай тос шүү дээ. Тэрнийг манайх ч мал ихтэй их газрын хүмүүс болохоор малын тос хэрэглээд байгаа. Тэр нь бидний хансан тос ихгүй. Тэнгүүд арлын улсууд, халуун орны далайтай улсууд юу хэрэглэдэг вэ гэхээр coconut хэрэглэдэг. Бас л хансан тос 70 ойролцоогоор 70-аас 80% хансан тос, хансан хүчил агуулдаг тос ихгүй coconut. Тэр бас яг адилхан. Доторх би бүр нэг үйлдвэрийн захиралтай нэг бүр уулзсан байхгүй. Тэгээ яасан гэхээр доторх тэр нэг мах гэж байгаа юм. Цагаан нэг мах шиг юм байдаг шүү дээ. Тэгэхээр шүүсийн уучин те. Coconut доторх нь шүүсийн цаг уучлаа. Тийм ээ сахар багтай гоё юм да. Доторхын ухна. Нөгөө цагаан имэж ухна. Тэ. Тэрийг шарна, тус гарна. Тэ энэ хоёрын одоо харьцуулбал юуг нь харьцуулбал мэдгүй чанар юм уу юуг нэ? Нэг асуудал байхгүй. Ерөөсөө голчлон хасан тосоос бүрдсэн. Тийм учраас 20 градусд бүхэлждэг байхгүй. Хасан тос гэж юу юм бэ? Хандсан учраас бүхэл байдаг байхгүй. Шингэн биш. За хоёулаа төглөөний цайн дээр явж байгаа заяа. За окей. За хүмүүс кофе уудаг. За би албаар бас болдоо нөрөө кофегаа аваад ирсэн байна. Энэ хажууд байгаа юм юу гэдэг лээ? Нөгөө грайндер. Кофе ботлогч юм уу? Юу гэх. Тий. Кофе гэдэг бас нэг сучир жанцантай ах шиг байна. Энэ өөрийн гэсэн тусдаа шинжлэх ухаан байна. Кофега яаж иддэг вэ? Одоо чинь өглөө ингээд за яг жамц тавстаа усаа уулаа. За breakfast-тайгаа тэгвэл одоо юу уух вэ? Цай уул юу уух юм? Кофе уул яаж уух юм? Өөр одоо юутай ууж болох юм? За юу уух нь бас л чиний асуудал. Зүгээр юу уувал сөрөг нөлөө багтай, хор багтай вэ гэвэл тэрийг л яа. Харин яг зөв.
Байгалийн бас л яг байгалийн. Манай хамаатны ах мах уу сайхан 100 татчихдаг юм л та. Яг тэр үний асуудал баг. Тэрэндээ биш шүү дээ. Чинь байж болох тийм үү? Би одоо ингээд үзэж байгаа хэдүүлээ яг үзэгчдэрээ гэж хэдүүлээ YouTube-ийнхаа community-гаараа ингээд хамтдаа нэг 7 хоног нэг гоё ирүүл чаленж хийж үзье л да. Зүгээр дараагийн дугаар хүртэл заа юу. Тэгэхээр нөгөө өглөөний рутиныг яриад байгаа. За кофегоос эхлэе. Кофе яаж юм гэхээр кофе бас адилхан. Яг single origin буюу нөгөө үүсэл гарлын баталгаатай тийм ээ. Шин сайн зөв хуурсан технологи сайтай тийм ээ. Цэвэр үрийг одоо өөрсдөө өөрийн гараар хуурж штэ. Уурах гэнэ хуурсан үрийг тийм ээ. Өөрсдөө хуурсан ч болно тийм ээ. Тэр яаж кофе ч өөрөө үр штэ тийм ээ. Модны үр ихгүй юу? Байгалийн үр, ургамлын үр. А энэ үрийг чинь бас боловсруулж хэрэглэж байгаа. Гэтэ гараараа боловсруулад тийм ээ. Өөрсдөө хийвэл харьцангуй хор баг. За бид нар яаж хэрэглэх юм бэ? За яаж хэрэглэх ч ёстой өөрсдөө. Одоо үр одоо яг ямар үр авах юм бэ? Хоёлоо бүр элементарны юмнуудыг л явахгүй. Тэгж жагаад яг юу аваад ингээд хэрэглэх үү гээл тийм үү? Тийм асуудал шүү дээ. Аль болохоор боловсруулаагүй өрн хэлбэрээр эсвэл буталсан хэлбэрээр яг нөгөө дэлгүүр зарж байгаа юу? Байгаа. Дэлгүүрт байгаа шүү дээ. Үрээрээч байгаа, буталсан ч байж байгаа шүү дээ. Килограммаараа 500 г, 200 г гэж зардаг шүү дээ. Одоо бидний мэдгч Starbucks-ийн ингээл импорт юм хүртэл байж л байдаг шүү дээ. Тэ би бол Starbucks зөвлөж байгаа юм биш гэхдээ зөвлөжөө санаа. Аль болохоор тийм ээ үүсэл гарлан тодорхой сайн үрийг л аваад хэрэглэж байгаа. Гол нь нөгөө тийм ээ үүрч дэлгүүр зарчлаа бол та. Зүгээр яг одоо ийм грайндер байна гэж хэлж байгаа инженер бол. Тий, ер нь бол Narcabit хэрэглэж. Тэгээд яг өөрөө өөрийнхөө coffee brew хийгээд тэгэх юм бол хор бах та. Тий, холц багтай аль болохоор нэг сахар элдв нөгөө нэг юу гэдгийг ургуулын гаралтай амт оруулагч энэ төр ашиглачаагүй те одоо ургуулын гаралтай гэдэг нь хавар хөлх сүмөө орцсон те тийм юм байна. Миний царайнаас хар кофе уугаа сууж ин л та би бол одоо тэгээд сайхан байна. Тэгээд энэ бол болдоо маань бол ингээд дандаа өөрөө бол ингээд кофег байнга аваа явж штт тийм үү. Кофег уух max limit. За дунджаар бол 400 мл гэж байгаа. Тэрний цаана болохоор нөгөө one shot буюу 1-2 shot гэж байгаа. Нэг shot чинь ойролцоогоо нэг 17 18 за дээдлээ 20 г багхгүй. Яг үрнийхээ жингэр бол. Тэгэхээр гар аргаар юм уу машинаар хийж байгаа бол 20 г-аас нэг битгүүлээ л гэж байгаа. Кофений үрнийх нэмж гэсэн грамаар. Аа. Хэрвээ тэгж найруулж хийж байгаа бол өдөрт хизээ яаж уух нь хамаагүй. За ихтэй бодвол яагаад тэгэхээр нөгөө дааварт нөлөөлдөг. Кофе за хоёлаа ихэнхдээ ногоон цайнууд бол одоо юу гэдгийг нөгөө навчнаас гаргаж байгаа, модноос гаргаж байгаа, ургамлын гаралтай цайнууд шүү дээ. Эдгээр чинь кофеин агуулж байгаа. Гэхдээ кофеноос нэг 2-3 дахин арай бага байдаг. Бас орой уугаадах нь хашин шөнө орой чинь осолтой ойлж хэлж байгаа. Хүнээсээ болдог. Өөрөө хэр мэдрэг тийм ээ зүрх судасны асуудалтай ч юм уу ер нь жоохон мэдрэг хүмүүс бол кофе айгу хүчтэй нөлөө. Зүрх дэлсээд идэг гэж ярьдаг шүү дээ. Зүрх дэлсэж байгаа чинь яг мэдээ зүрхэнд ачаал өгч чинь хоёрдугаар нөгөө дааврын нөлөө явж байгаа. Стресс үүсгэж байгаа. Стресс үүсгээд зүрхчүү одоо хүчтэй ажиллаад тэгээд нөгөө мелатонин үйл ажиллагаа зогсоочих жоо. Хүн тайвширч зүрхний цохилт удаашраад температур унаад хүний биеийн температур ойролцоогоо 17 18 болдог гэх deep sleep-д орохоор. Тийм баг болдог. Тэгэхээр хэлэх гэж байгаа хэрвээ үнэхээр гоё унтах гэдэг нөгөө түрүүнд хэлсэн 10-аас шөнийн 2 цагийн хооронд ирж штэ. Тэгвэл цэцлэгааны температураа 20 орчим. Бүр болвол 18 болго. 18-аас 22 болоод юм. Баг багцсан масаа сэрүү орчим гэдэг чинь. Тэгэхээр нөө тийчлээд тий. Халуун байхаар бид нар ингээд иддэг штэ. Ингээд цаанаасаа бачаар чинь цаанаас угаасаа бид нар температур буулгах гэж ядаад байгаа байхгүй юу? Зүрхийн цогцлоос удаашрж байгаа байхгүй. Нөгөө нь хөдөлгөөнтэй холбоотой физик үйл байхгүй юм чинь. Хөдөлгөөн байгаа газар халуун байдаг штэ. Тийм ээ? Энерги үлдүүлэх гэж. Хөдөлгөөн удаашингууд хөрдөг. Тэгээ мөсүүлдэг штэ. Хөдөлгөөн бүр зогсохоор. Ерөөсөө л тэр байхгүй. Энэ физикийн хууль явж байгаа. Тэгэхээр айлгуур зүрхийн цогцлтыг удаашруулаад, тайвшруулаад, сэтгэл зүгээ амраагаад, удаан амьсгалаад, зүрхийн цогцлтоо удаашруулаад, тийм ээ? Сэрүү орчинд унтах магадлал өндөр байхгүй. Сайн унтна. Хамгийн гол нь deep sleep. Тэрс удаан унтах богино унтахтай биш. Deep sleep-ийг ойр ойрхон ахиух авах. Тэгэхээр яг REM гэдэг өөр sleep-үүд байгаа л да. Гэхдээ хамгийн чухал нойрны үзүүлэлтүүд мэдээ deep-с эхэлж байгаа. 4 цаг deep sleep авсан баг тэгэл хангалттай. Тэр 4 цаг дотор чи өсрэл 2 цаг л авна шүү дээ. Хэрвээ богинохон гэж унтах. Тэгээд яг хаа ингээд тэгвэл хангалттай. Нөгөө бас чанартай унтах талаар яриад байгаа шүү тий. Чанар чинь ерөөдөө энэ REM гэдэг rapid eye movement гэдэг чинь нүд ингээ хурдан хөдөлгөхтэй ингээ зүүдэлдэг. Тэ rapid eye. Тэр чинь тэр үед болохоор хүн нөгөө дурсам санамжтай нөгөө өдрийн авсан мэдээллүүдийг боловсруулдаг. А deep болохоор яг би эд эрэхтэн эсийн түвшин чамайг амрааж сэргээдэг байхгүй. Эд эс ч мөр солиг зөөлөхгүйгээр нөгөө толгой тавиал сэрнэ гэж. Яг энэ бүр нам явдаг штэ. Ер нь баг тэр эхэлж байгаа. Гэтэ ядраад намайг хөөршүү.
Тогтмол ерөөд deep sleep яадаг. Угаасаа энэгээр хэмчээр гарт. Хүн ингээд олон төрлийн sleep-ийг дамжаал яваад байдаг. Үгүй савлааддаг. Яадаг. Эхлээд light sleep, REM, deep, light, REM, deep, pam ингээд яваад. Гэхдээ энэ айлхаар дунд нь deep ингээд их байгаад байвал сайн байгаад шүү дээ. Тэр нь хизээ хамгийн их орж ирж байгаа нь яг тэр цаг байхгүй. Нөгөө нэг 10-аас 2 гэдэг. Одоо ингээд байна шүү дээ. Ядраа дундах өөр гэдэг шүү тийм ээ. Болохоор хүмүүс бас ингэж зөвлөд байдаг. Бие ядраа, фитнест яв, хөлсөө гаргадаа тэр хүч ядраа дундна гэд. Буруу зөвлөгөө биш. Тэр гэхдээ богино хугацааны шийдэл байхгүй. Тэгээд ядрахгүйгээр deep sleep тэгэхээр нөө хэв маяг л өөрчлөх асуудал байна уу тийм. Тогтмол болох хэрэгтэй л гэсэн. Заавал хүчээр ядраач ингэчиж өнөө шүн унтна гэдэг. Тэр чинь одоо өөрөөр утгаараа одоо нөгөө нэг яг л эмний донтолтой үнтэй адилхан байхгүй. Яг л мелатонин ууж унтдагтай адилхан заавал өөрийгөө ядраа зовоож тийм ингээд ухаан алдаж ингэж унтдаг хүн. Нойр өрөхгүй хүн тэгээ яах вэ? Нойр өрөхгүй хвшлээл. Тэгээд мелатонин угаал унтж байгаа шүү дээ. Ер нь бол ихэнх. Мелатонин хамаарлаас гарах хэрэгтэй бол. Яг л сахарын донтолт гэж үүдэгтэй адилхан бид нар эмний, витамины, нэмэлтүүдийн донтолттой. Хамааралтай. Донтолт хийсэл хамаарал яваад. Дааврын хамаарал. Яг нөгөө тамхитай бас адилхан байхгүй. Хойлоо өглөө осоод ус уучаад тэгээд extra virgin oil ингээд ямар нэгэн сайн за байгалийн протеин ихтэй breakfast идчихэд тэр чинь бас тодорхой хэмжээ нүүрс ус хамт авж байгаа л үү те. Тий нүүрс устаач байгаа нүүрсгүй ч. Тэгээд ланч руу орох уу тийм үү? Ланч идэх хэсэг нь бас л чиний л асуудал. За. Өөр хэлэхэд яг breakfast адилхан ланч dinner гэдэг үг угаасаа бүр байгаагүй. Бас зохиом. За тэгвэл дараагийн step нь яах юм? За дараагийн цаг болж байгаа. Чи энэ баггаар одоо энэ нөгөө өсөх мэдрэмжийн асуудал бас даавар. Өсөх цадах мэдрэмжийг даавар зохицуулдаг байхгүй. Тэнд тусдаа бүр даавар байгаа. За тэрийг яриулбал хадуурчин. Зүгээр хэлэх гээд байгаа санаа нь юу гэхээр тарих тийм ээ ялангуяа үнчин тарих цаашлаа тийм ээ бидний нөгөө бие дэхт өөрсдөө 50 гаруй төрлийн дааврыг өдөр болгон ашиглаж байгаа, боловсруулж байгаа, тэрүүгээр дамжин мессежинг хийж байгаа тийм ээ. Хүн өөрөө регуляц хийж байгаа, зохицуулж байгаа тийм ээ. Эрүүл байхын тулд баланс авч. Тэнгүүд цадах мэдрэмж, өсөх мэдрэмж чинь даавар байхгүй. Чи өсөөд өсөх мэдрэмж гэдэг чинь яг үндэ чамд шимт хижээл дутагдаад байгаа биш байхгүй ихэнхдээ. Энийг ялгаж салахаа болцсон байхгүй. Ингээд 6 хэд, 3 хэд, 4 хэд хിവэдэ 6 хэд гэдэг. Энийний чинь цаана юу бодох вэ? Чи жинкнээсээ өсдөг байхгүй. Зүгээр л давтамж коучл яваад. Утгаараа коучлцсан байхгүй. Давтамж байхгүй. Өлсүүл яах вэ? Одоо өлсүүл яах хэвээр. Шүн мөн өлсдөг шүү дээ. Харин тэр чинь юу болоод байгаа гэхээр даавар. Даавар болон давтамж яваад байгаа. Донтцсон. Тэрийг яаж нийгмийн донтол юу? Тэрийг яаж зохицуулах юм? Донтолтоос гарна. Хамаарлаас гарна шүү. Үгүй нэгсэндээ бол гүрийн гэсэн үг. Гүрих биш. Одоо шүн одоо ингээд өнөө шүн би өлслөө шүү дээ. Яагаад өсөд байгаа шалтгаанаа ойлгоод тэрийг засах хэрэгтэй л гэж хэлэх гээд байгаа. Яагаад өсөж байгаа юм бэ? Амарчаа. Би өөрөөсөө бас тэгж асууж байгаа хөөе асуугаа судалж байгаа шүү дээ. Гэтэл өс гэдэг чинь даавар юм байна. Донтолт юм байна. Давтамж юм байна. Тийм ээ. Би орой болгон тийм ээ 7 8 сүултээ 9 10 гэж хоолоодсон учраас тэр үе цагтаа би өсөд байгаа байхгүй. Цаанаасаа тарих чинь тийм мессеж явуулаад байгаа. Амарчаа чи 10 цагт хоол идэх учраас 10 цагт хоол өгöd. Энийний цаана хомистас явж байгаа. Уучлаарай би нэг англи хэлээ. Гэхдээ хомистас гэдэг нь өөрөө регуляц хийж байгаа бидний биеийн одоо үйл бид өөрчлөгдөх дургу. Өөрөлд бид нар юм нэг юм норматив биш үү? Балансыг барьж аваад тэр муу сайн байх нь үр дүн нь педли байхгүй. Survive хийхэд бол бид нар амьд үлдэхийн тулд нэг юм нормативыг олж авдаг байхгүй. Хүний бие физиологийн хувьд, сэтгэл зүйн хувьд, дааврын хувьд. Тэр нь чи тарган туранхай өвчтөе ирүүлэн педли байхгүй. Зүгээр л чи өнөө маргааш амьд явахын тулд нэг тийм одоо чиний бие чинь нэг юм тогтсон хэвэн цутагчдаг байхгүй. Тэр нь өөрчлөгддөг цаанаас. Яг бол тэрийг хүчтэй зориуд хүчээр өөрчилж болдоггүй. Тэрийг өөрчлөх гэхэл чи зовоод эхэлдэг, өсөөд эхэлдэг, ядраад эхэлдэг, зовоод эхэлдэг. Ойлгож байна. Эсвэл сэтгэл зүйн готролд ороод идэг. Орой толгой ажиллаад эсвэл ингээ те сэтгэл готрол руу амархан орчих гээд эсвэл уурлаад стресстэй байдаг. Чинь хомстаас нь ингээд эвдрэх гээд байгаа байхгүй. Тэгээ эвдрэхгүй тулд нөгөө хийдэг юм чинь чамар хийх гээд байгаа. Тэ? Орой болгон гүдэг хүн гүүхээ өлчүүл юу болох вэ? Тархалгал багт. Эсвэл тэгэл нэхэгдэх асуудал үүсэн шүү дээ. Тий. Нэхэд эхлэн цаанаасаа. Нийгэм нөгөө балансаас гарчихна гэсэн үг шүү дээ. Яг тэр чинь. Энд чинь давтамж буюу дондолт хамаарлахгүй. Тэгэхээр сайн юм донтож болно, муу юм донтож болно. Цаанаа нөгөө чи ойлгож байгаа шүү дээ. Дахиад нөгөө дахиад даавар явж байгаа.
даавра ажарлын даавар, стрессийн даавар даавар авмаар шүү дээ. Яг зөв. Тэгэл амьдралын хэв маягаар л өөрчлөх нь тийм ээ. Ерөөсөө л тэгжиж ингээд араас нь нөгөө өлсөх юм уу орж ирэх нь шүү дээ. Одоо өлсөх мэдрэмжийг биш үү? Яг уу гүрийж болно. Эсвэл багаар алга болгож болно. Тийм ээ. Огцсон биш дээ. Гүрий за одоо гүрий ирчүүд энийг хийж чаддаг. Ирчүүд их ихтэй гүрийж чаддаг байхгүй. Яг бол эмгтээчүүд савлага багтай. Эмгтээчүүд азгүй шүү дээ. Хөлсөөрөө нөгөө уурлаад идэг. Жохон уурлаа идэнэ. Тэ? Нэг сарын сайкл гэж нэг амар юм шинж мангас аим шигтэй. Эмгтээчүүд сард ингээд баг ингээд гормоны баланстай байдаг үеийн сар 7 хоног гэж байна эмгтээчүүд. Айгуу тийм үү. Үлдсэн хугацаанд дандаа баланс нь. Эсрэгээр нь биш юм уу те? Эсрэгээр. Гү чи энийг судлаад зүр. Би энэ ч нөгөө судал сууч мэдэж байгаа байхгүй. Сарын юм ирэхээс өмнө 7-оос 10 хоногийн өмнө балансаас гарна. Савлгаас тийм. Тэгээ сарын өмнө дээр дахиад бүр амар савлна. Шуурга явагдана. Дуусны дараа буцаад норматив руу орох дахиад 7 хоног. Ингээ 3-7 хоног нь дааврын баланс нь гараад солиороод багасаад хэвийн байдалд ороод хэвийн байдалд орсон 7 хоног. Вау. Цэвэрчлээ тэгж энэ. Ийм учраас эмэгтэйчүүд ихэнхдээ хэвлийн таргалт өндөртэй, стресс ихтэй, тийм ээ. Одоо юу гэдгийг асуудал бид нэр хоорондоо ойлголцдгөө нь бас тэрнтэй. Яг зөв. Ирчүүд тэр балансаас гарах, ирчүүд тэр дааврын тогтворгүй байдлыг ойлгохгүй байхгүй. Ирчүүд бол ер нь бол нэг тогтвортой юмд л явж байгаа шүү дээ. Гэхдээ яг өглөө орой жоохон өөрлөлтөө гэхдээ ихэнхдээ л ер нь нэг юм хэвэндээ. Эмэгтэйчүүд гэхдээ ер нь сэтгэлийн хаттай шүү дээ. Манусыг бодвол. Тэр нь байглаасаа тэгэхээр бүр лаг байна гэсэн. Яг зөв. Тийм амар юмд явдаг учраас бид нэр илүү шалчгануур болоод байна гэж байгаа шүү дээ. За тэгж бодъё. Зүгээр яг тэр датаг нь мэдэхгүй байна л дээ. 4-ний 1-д нь хэвийн байж ч сэтгэлийн хаттай байгаад байна гэхээр эмэгтэй хүн гайхамшигтай гэсэн. 15 жил нь л тэр хүн 50 амьдэрсэн байгаа байхгүй. Тэгээд бас 100 бидний буруу бас биш. Байгаль ихээс тэр зүгээр цаанаас энэ хүн өөрөөсөө амар зүгт гэсэн. Үрчих хэвээр. Үрчих нөгөө хамгийн том ажил нь эмэгтэй хүнд очсон байхгүй. Ирчүүд яах юм? Оруулаа гаргалаа. Манус яадаг байсан бол reproduce те дахин үрждэг байсан бол бид нар бүр шалчганаа дуусах юм тийм юм болно шүү дээ. Ирчүүд угаасаа дийлэхгүй чи бод дийлэхгүй. Би одоо зүгээр л одоо юу гэдэг угаасаа дасаагүй гэж хэлэхгүй багаасаа тэр сураагүй байгаа эмэгтэйчүүд тийм ставрын баланс дор бол би бол баг амин орлох. Харин тийм тэгэхээр дасаагүй учраас тийм аимшигтэй юм байхгүй. За тэгвэл одоо нөгөө за хоёлоо тэгвэл ланч динерэ болчихъя. За ингээд breakfast ямар ч байсан ингээ хоолоо идчихлээ тийм үү. За идүүл идээд үгүй. Тэгээ ер нь юм цагийн давтамж ямар байдгийг. Одоо тэр калори биш бол одоо жишээ нь орой хоол бүгд л орой хоол идэнэ. Одоо хамгийн heavy meal. Яг юу идэж ямар маягаар ингэж хооллох хэвтэй. Хэр давтамжтайгаар хэд удаа хооллох хэвтэй. За одоо надад чинь нэг өдрийн хоолыг өөртөө гэдэг чинь их талаас өгнө. Өдрийн хоолыг илүү хүнд хоол илгэж байгаа бол хүнд буюу хэмжээний ялангуяа хамгийн гол нөгөө протеин өөх тос тийм ээ хүнд яг хэрэгтэй шим жижил өндөртэй хамгийн чухал хоолоо өдөр ид гэж. Орой айлхууд хэдэн цагт байгаа юм бэ? Цаг нь нэг 6-аас өмнө ойролцоогоор. Яагаад 6 өдрийн хоол тийм. Ер нь бол өдрийн орой бол аль алийг ер нь тэгэл нэг 6-аас өмнө л идчихвэ сайн байгаа. Орой 6 цагаас хойш хоол идэхгүй гэдэг хэвэн үү? Тэр ямар асуудал вэ? За тэгэхээр өдрийн хоолыг бол өөртөө хамгийн шимт хижээлтэй ингээд одоо хүснээ идэгдэн штэ ер нь бол бас байнга бас 100% ингээд нэг амар эрүүл ус аагаад. Би яг энэ дээр бол ингэж хэлж байгаа. Бас зорилгоос юм болж байна. Чи ингээд урт хугацаанд тогтвортой эрүүл сэтгэл зүйн хувьд эрүүл тийм ээ биологийн хувьд эрүүлтэй нэг хавдар тусчихгүй шиг тийм ингээд эд эрхтэн чинь нэг харьцангуй эрүүл ингээд тийм ээ тэгээд ингээд явъя гэж бодож ивэл өдөр ч гэсэн байгалийн хүсэл байгалийн гаралт ер нь бэлэн хүнс гадуур хоолт гэдэг юмнаас жоохон хоол явах хэрэгтэй л болно гэсэн үг. Гадуур хоолтонд асуудал айгүй бол юм би. За яг нэг тийм яри. Тий. Бас нэг ялгаа нэг өгд бас юм зэрэг. Цагийн үед хэлж штэ. Орой айлхуур идэхгүй л байх юм чухал. Орой баг гэд. Орой хоол одоо баг гэд эсвэл бүр орой идэхгүй бол бүрсэн. Тэгэл өглөөний хоол өдрийн хоол. Тий өглөө иднүү байна уу тэр бол нэг сонирн биш. Өдрийн иднүү байна уу бас юм биш юм уу? Энэгээр бол хизээ өгөх вэ? Хэлэхэд бас энэ үдээс хоошч байна уу өдөрч байна уу хэд хооллох нь сонирн биш байхгүй да. Идэх хугацаа нь чухал байхгүй. Энийг eating window гэдэг. Өөрөлдөө энэний цаана нөгөө мацаг яваад байгаа байхгүй. Нөгөө fasting гэж юу юм? Нөгөө 8-16 гэдэг юм. Яг зөв. Тий одоо хэлүүч орчин гэсэн үг. Окей. Хэлэхэд бас санаа ярихгүй. Идэх хугацаа хідээс идэж эхлэх хизээ дуусгаж байгаа нь чухалхос биш хідэн удаа идэх нь хэд юу гэдгийг ингээд өглөө өдөр орой гэж хуваагдах та биш байхгүй юу? Аль болохоор л
богино хугацаанд хангалттай өөртөө тааруулаад идж уугаад дуусгачих чиглэл байх. Тэр нь аль болохоор орой биш. Тэр чи хизээ эхэлсэн бэ гэдэг хугацаа байхгүй. Өнөөдрийн хамгийн сүүлийн хоол маргаашийн хамгийн ихний хоол хоёрын хооронд л одоо 16 цагийн зай ч юм уу те жишээлбэл байгаад байгаа байхгүй юу? Байж ивэл ирүүл бас одоо зүгтэнцэнгүй ирүүл. Яагаад тэгэхээр тэр хооронд чинь хүний бие амарч ийн, эд эрэхтээ өөрөөрөө нөхөн төлжүүлж ийн, нойроо сайн авч ийн. Яагаад ингэж байгаа вэ гэхээр одоо нөгөө талаас энэхгүй. Тэр хідэн удаа хоолох гэсэн илүү чи бие эд эрэхтээ хэр удаа амрааж ийн гэдэг асуудал байхгүй. Одоо ойлгож байна уу? Концепц нь өөр концепц яваад байгаа. Хідэн удаа идэх биш. Бие хэрсэн амрааж ийн. Яагаад тэгэхээр одоо би өчтөр би нэг өдөр бол ингээ 2 цаг зүгээд хяндаг учраас мэдчих واخгүй. Би оройхон оллоо, ялангуяа махан хоол, хүнд хоол идлээ, тий? 6-аас хойш ялангуяа. Идлээл бол ялангуяа удаан шингэдэг одоо гахаа мах ч юм уу тий. 6-8 цаг шингэдэг байхгүй юу? Ихэнх хүнд. Хамгийн удаан шингэдэг. Би өчтөр ихж байгаа хөө юу Валентин учраас их нэртэй гоё орой хоол хийж өгöd за дүрсэн. Аль болохоор боломжоор л иртэж байгаа. Тэгтэл 8 хүртэл явж байгаа байхгүй. Тэгээд амар төвчтэй байсан тий. Тэгээ идээд юу болсон? За одоо дүрс одоо баларсан би мэдж байгаа байхгүй юу болох би мэдж байгаа. Тэгэл хэрэндээ бас хойшлуулж байгаа. Хэрвээ орой хоол идсэн бол аль болохоор нойроо хойшлуул. Эсэргээрээ. Ундах цаг идсэн цаг хоёрын чинь хооронд зайн дорож 4 цаг байх гэж байгаа. За бай 3 цаг. Бид нар яадаг вүлээ? Хоол идлээ, хүнд хоол идлээ 1-2 цагийн дотор шууд унтдаг байхгүй. 8 цагт идлээ, эсвэл 10 цагт идээд 11-т унтдаг ш. Зарим нэг тэгж өдөр болго амьдэрч. Энэ дэр асуудал. Яагаад тэгэхээр ходоод чинь сулраагүй, дүүрэн, шингээгүй хэвтэй горимд орчиж байгаа. Хэвтэй горимд орохоор юу болдог вэ? Ходоодны чинь агуулмж, ходоод нь байгаа бүх юм чинь хоолоор гарна. Нөгөө бөөлждөг чинь тэр шүү дээ. Энэ бол одоо нөгөө бид нар ингээд арх уугаад хоол идээ тэр хамгийн аюултай. Өглөө ядвал хоолоо гашуурч ирдэг үстэй. Ам гашуу аимшигтай ингээд заваараа л тий. Тэр чи яасан шүнжэнгөө ходоод чинь ам дотор явсан баг. Тэгингээ улаан олоогоо түлцсэн. Улаан олоогоо түлээд амаа түлээд бактери үржээд бүр тэгээд хоолоо өвддөг. Хоолоо өвдөг нэг номер шилтгаан орой хоол иддэг. Би сүүлийн 2 жил ханаа түрээгүй, хоолоо өвдөөгүй. Тонсиллайтс буюу энэ хоолооны хоёр булчгааг гэмтээгүй. Тэгэхээр зүгээр л хооллолт амьдралын хөвшилтэй баг 2 дугаарт зайтай тийм унтахаасаа. Яг тэгвэл ходоодоо хоослоо л гэдэг унтахаас юм. Яагаад тэгэхээр одоо ихэнх хүний нөгөө энэ сөргөө гэдэг нэг амар өвчин шүү дээ. Сөргөө гэдэг рефлакс гэдэг. Хоолоо нэг гашуурдаг, хоолоор нь хоол нь орж ирдэг. Тийм ээ. Над ч байсан өвчин байхгүй. Айгүй их байдаг. Ялангуяа орой их шоудаг, уудаг хүмүүс их байдаг шүү дээ. Тийм ээ. Хоолоо гашуурдаг, огдөг. Тэр бүр ингээд хүндрээд урт хугацаанд яваад ирэхээр ингээд улаан олоон гимтээд тэгээ сүүлдээ улаан олоон хавдар, ходоодны хавдар хоёрыг тэнэс л үүсдэг. Улаан олоон хавдар ерөөсөө тэр сөргөөнөөс үлддэг. Хоолоогоо гимтээгээд хоолоо нь одоо хоолойны дотор байгаа эд эрхтнүүд чинь бүгд мутацд ороод хавдар болдог байхгүй. Чиний эдис чи эдис биш болоод хавдар болчихж байгаа байхгүй. Хамгийн том шиг. Тэгээ улаан хоолоогоо хотоотойгоо ахуулж штэ. Олон 10 жил явсан. Ер нь 10 20 жил гэж яваад. Тэгэлгээд зүгээр нэг орой хооллохоо жоох нэг ганц 2 цаг наашаа татсныхаа өвчин чи амар болон эрсдлээс аврагдчихж байгаа байхгүй. Тэгээ эрүүл мэнд гэдэг чи энэ болохоос биш тэр өглөө идэн, өдөр идэн, орой идэн, брейкфаст, ланч, динер одоо юу гэдэг. Одоо сүүлийн чи нөгөө юу лээ? Хагасаа өдөр чи нөгөө юу лээ? Бас нэг тийм гараад ирсэн чинь нөгөө брейкфаст, ланч хоёрыг нийлүүлээд юу бранч гэсэн бүр солиорч байгаа байхгүй. Хүнд тийм одоо зүгээр энийг яаж нотолж болохоор аюу ингэ 10,000 жилийн өмнө. За 10 биш ээ. За нэг 70,000 жилийн өмнө те агууд амьдарч штэ. Тийм ээ. Их одоо юу гэдэг ямар ч нэг юм 10 20-оор амьдардаг болсон те. Ямар ч нийлээдэн ан ав хийчдэг болцсон те. Нэг харьцангуй community болцсон сүрэг болоод эхэлсэн байна. Яаж нэг юм багцтай те. Ингээд нэг юм хагалж ингээд юм хийдэг болцсон байна. За энэ үед өглөө өдөр орой хоолдог байсан уу? Боддоо зүгээр. Үгүй хаа байсан уу? Байх боломжтой боддоо. Юу идэх юм өглөө өдөр орой ер нь унтах амьдралын цикл өөр байсан баг. Survive гэж байгаа шүү дээ. Амьд гарахын төлөө тэмцэж байгаад юу өглөөний цай. Өглөө ингээд тавхтай бол шараа суухгүй шүү дээ. Шүлтөө бол хийгээд идэхгүй шүү дээ. Газар олцсон юм а идэн. Махаач хадгалахгүй шүү дээ. Хадгалахгүй. Нэг дор идэн. Олцсноо гизээ дүүртэл идэн. Яг тэгвэл удах юм бол муудаад алах болчихно. Өвлөл биш бол.
олцсон юмнаа л иддэг байсан. Тэгээд идээгүй үедээ сар 2 сар ч өсөглөө явдаг байсан. Энэ ч юм баггүй. Тогтмол гэж юм байгаагүй. А бид нар л одоо тогтмол болцоод байгаа. Гэтэ тогтмол байх нь буруу гэж байгаа юм биш. Тогтмол нь хэтрээд байгаа байхгүй. Эхэндээ ясаа өдөр болго иддэг болсон. За ахгүй байж болно. Дараа нь ясаа өдөрт 2 идэнэ, 3 идэнэ, 4, 5, 6 дундуур нь хэвнэ. Бараг 24 өдөр идчихэж байгаа байхгүй. Уугаал идэл. Эн чинь бидний эд эрхтэн дотор эрхтэн систем, бодис солилцоог алж байгаа байхгүй. Бид нар тийм их ачааллыг тэсвэрлэх тийм хэмжээний дотор эд эрхтэн байхгүй. Бид нар өөрсдөө амар мундаг ингээл өдөржин идэж угаа яваад хаа тэр нь ингээд хаашаа чинь те ингээд аваад ингээд ямарсан баас болоо гарчдаг гэж бодоод байгаа байхгүй. Үгүй тийм ачааллыг дийлэхгүй байгаа. Бид нар бие зовоогоод байгаа байхгүй. Нойр улчхан хавдар гэж аимшигтай өгч юм байна. 95% магталтаа шууд чатардаг. Нас ордог. Дэлхийд дэмжлэг байхгүй. Энийний гол асуудал нь юу вэ? Монголчууд арх мах, хүйтэн халуун хоол тэнгүүтээ нүүрс ус өөхтөөс хольж хэргэлдэг. Байгальд ягаад тэгэхээр нүүрс ус өөхтөөс хоёр хамт оршдог байхгүй. Чи бодоод үстэй яг байгальд ургадаг амьтны гаралтай амар их нүүрс устай мөртөө айгүйх сахарлаг амттай мөртөө амар их тостой юм байдгүй байгальд байхгүй ш. Нэг бол протеин нүүрс ус байгаа, нэг бол протеин өөхтөөс байгаа. Тэгтэл байгалийн бус аргаар энэ хоёрыг нийлүүлэхээр ямар хүнсний бүтээгдэхүүн бий болдог вэ? Хор болон тэр хорны хамгийн тод шинэ бейкери байхгүй. Бейкери. Тэгээ бейкери итгэр таргалаад идэх чинь тэр байхгүй. Одоо манайхаар бол тийм ээ одоо хэвийн боо нөгөө одоо цагаан сар чинь баггүй. За цагаан сараар хамгийн энэ бол манай дугаар шиний хоёрын цацагдж байгаа юм. Гэхдээ хоёлаа бол энийг он цаг орон зайд баригдахгүй маш удаан хугацаанд хүмүүс үзэх байх гэж би хувьдаа найдаж байна. Бууз иднэ. Нийслэл салаад иднэ. За өвчөө ууц. Тэ юу гэдгийг. Тэ айл амтнаар орноо. Нэг айлаар ороод нэг хоёр татнаа. Энэ яаж ийна? Тэгэл үргэл алж штэ. Тэгэл яг уу Монгол даяараа тэгж штэ. Тэгэл одоо ирчүүд нь ялангуяа эмгтээчүүд богино наслаад байгаа чинь тэгэл штэ. Тэглээс. За энэ дэр би өмнө түрүү жил бас энэ зөвлөгөө хэлж байсан юм. Одоо нэг ингэдэг байхгүй. Веган байна уу, карнивор нь байна уу, те мах голчлон гэдэг байна уу, ногоо иддэг байна уу тэр нь байдлаа байхгүй. Ягаад тэр энэ хоёр руу ингээд айл болохоор нэг бол чи мах өөх тосоо ахих үед те нүүрсээ багсах. Эсвэл ногоо могоо те байгалийн нүүрсээ ахих үедээ өөх тос баг хэрхэл. Энэ хоёр харьцангуй ирүүл байхгүй. Энэ хоёр уулзахаар баларчаад байгаа байхгүй. Тийм учраас веганууд харьцангуй ирүүл цэвэр махсаа иддэг над чи гарууд ирүүл яваад шүү дээ. Ойлгож байна уу концепт нь? Энэ хоёр нийлэхээр таргалаад бодис цэцэн гажуулт ороод чихний чинь тусаад хамаг нөгөө тамийн үуч нэгж байгаа байхгүй. Тэгтэл яадгүй манай үндэснийг ихэнхдээ үндэсний хвшилтэд импорт явуулж шүү дээ. Тийм ээ одоо цовин, бууз юу гэдэг вүлээ? Үндсэн бидний идэг бүх хоолнууд урал будаа буюу асар хэмжээний нүүрс ус нөгөө талд нь өөхтэй мах. Нөгөө амир өөхтэй мах хөтөлж идэв шүү. Тэгээ нийлүүлээд. Тэгээ нийлчихэж байгаа байхгүй. Нийлээд байгаа нь асуудал. Одоо нөгөө өдөр тутамдаа хоол идэж штэ. За тэгээд нөгөө за өдрийн хоол ч юм орой хоол ч юм айлын зүгээр одоо айлын хоолын хамгийн их идэх хоолоо үү. За бодвол хажууд нь одоо гурил юм уу будаа багал байвал зүгээр тийм үү. Хажууд нь ногоо байвал зүгээр байх. Болж бол ногоо л гэдэг байгаа шүү дээ. Тий, ногоо тийм ээ. Greens гэдэг. Эсвэл яг уу одоо сайхан монгол хүмүүс аль алинд л дуртай. Эсвэл зарим өдөр нь дан нүүрс усаа хэрэглээд тэгэхээр бид ингээл холигдол яг уу ингээд ээлжиж мэжлээд ингээд яг хаяада нэг мах идэхгүй бид нар ч бас нэг юу байдаг шүү дээ. 7 хоногт нэг удаа ч юм уу тийм байдаг. Юу н хэлэх гээд байгаа санаа. Өдөр тутамдаа ямар хоол идүүл гэх гээд байхгүй да одоо хүмүүс. За одоо би гараад тийм үү. За би ингээд өглөө breakfast янзын гоо идчихлээ. Тэгээ бусад үед нь ингээ хамаагүй ингээ байгаад байвал бас л half-ass худлаа. Ийм байхгүй нөгөө одоо ингэж бас нэг буруу ойлголт яваад байгаа. Бид нар хоол идлээ өдөрт 3 иддэг учраас бид нар ингээд хоол хурдан шингэдэг гэж ойлгоод байгаа байхгүй. Үгүй. Хүний ходоодноос гараад ходоодонд нэлээд хугацаа харцуулна дээ. Гэхдээ яг дан үрсүүлс айгүй хурдан шингэдэг. Яг нөгөө юу гэдгийг шимт ижрэлтэй байгалийн хүмүүс хэрэглүүл ходоод 12 нуглаа гэж бүдүүн гэж тийм ээ. Тэгээд цусаар дамжаад эд эрхтнүүдэд дамжаа тийм ээ. Илэг бөөр одоо нөгөө нойр улчих бүгд оролцож байгаа шүү дээ. Хоол хичээл шингэх процесс бүх эд эрхт зүрх хүртэл оролцож байгаа. Зүрх чинь хамаг юм шахаж байгаа үйл ажиллагааг явуулж байгаа хэрэгтэй юм өгч байгаа тийм. Дамжуулж байгаа. Энэ процесс 24-өөс 48 цаашлаад 72 цаг явагддаг. Юу ийцээс хамаарат. Өөрөлд орж ирээд гарах хүртэл гэсэн. Бид нар өдөр болгон хүндэрдэг учраас юм уу өдөрт 2 3 хүндрээд байгаа хүмүүс өдөрт тийм олон удаа ингэ шингээж ийн гэж бодоод байгаа.
Үгүй. 24-өөс 48 цаашлаад 24-өөс 72 цаг зарцуулдаг байхгүй. Ямар нэг амрууч орсон л бол. Тэг хэлгээд байгаа нь юу гэхээр 24-өөс 48 цагийн дотор ядаж нэгийг нь л дагна. Чир мах руу өөх тос тийм ээ одоо юу гэдгийг тос уун уу өөхтэй махаа идэн үү одоо юу яад гэдэг эсвэл ингээд өөх тостой юм хэрэглэнэ үү. Тэгвэл төмсгөө хэрэглчих ядаж гэж. Яг зөв. Тэ? Хэрвээ тэгж байгаа бол тэрийг л тагна. Одоо яг цагаан сар ч яг тийм байхгүй. 2 3 хоног бид дараалаад бүгдийг хөлдөг байхгүй. Дор ич тийм. Тэгдэг. Тэгээд 103 руу тийм ээ. Дуудлага өсдөг штэ. Мэдж байгаа штэ. Баяраар яага өсдөг юм. Ялангуяа цагаан сараар амар өсдөг. Шинжилээр амар өсдөг. Идж байгаа хүнсэндээ л байгаа штэ. Тэгээд оройн цагаар одоо мэдээж арх мэрх өөр юм олжлээ л да. Тэ алкогол, спирт янз бүрийн асуудал байна. Бүр илүү ачаал үүсгэж байгаа. Тэ. Тэгвэл тэр гинтийн их ачаалыг урт хугацаанд буюу 2 3 хоног ингээд дийлэхгүй байгаа байхгүй. Залуу хүмүүс дийлийг гарчнаа. Ягаад гэж өслийн гормонтой 9 хурдан хуваагдаж байгаа тий. Баргийн юмд авчна. Чи бодлоо. 5 настай хүүхэд ясаа углаад идэх хугацаа 50 настай хүн хоёрын хэд дахин зөрүүтэй байна. Маш их зөрүү байгаа. 3 4 заримдаа 10 дахин зөрүү байгаа шүү. Эн чин цаана нөгөө эсийн хуваагдал, эдгэрлийн хурд би нөгөө тасан зогцох, даван туулах эсийн хуваагдал нь тийм хүчтэй, боцин солилцоо тийм хурдан байхгүй. Нас явахсан бидний боцин солилцоо удаашрдаг. Бид нар энийг бодолцохгүйгээр яг л залуугийн шиг ингэж идлээд байгаа байхгүй. Яг л хоол босруулах, хоол унд хэрэглэх, тэрийгэ шингээх бүх юмд адилхан. Боцин солилцоо удаашрах хамгийн том асуудал болж байна. Бид нар боцин солилцоо удаашруулахгүй тулд хөдөлгөөн хийгээл, дасгал хийгээл, эрт унтаал те. Энерги зарцуулаад ингэ яваад байгаа байхгүй. Суугаад л байвал нойрмуудаал, суугаад л те. Муу хоолун сэргэлээл тийм ээ. Өөрийгөө ядрагаал зовоогоол ингээд л их тусан боцин солилцоо удаашраад тэгээ нөгөө нас явах сүүлд мянгаас доош ордог ш зарим нэг тий. Одоо шинэ миний тэр басаал метаболик рейт гэж ойлголт байгаа тийм ээ. Метаболизмын хурд буюу хамгийн доод хурд гэдэг нь юу гэхээр ямар ч хөдөлгөөгүй амарч явах үеийн хэмжээ гэсэн үг. Хүн болгонд тийм хэмжээ ойролцоогоор байдаг. Тийм ээ. Яг калориор хэмжээд байгаа. Гэхдээ яг энэ тохиолдолд бол хэрэгжилж болно. Калори хэмжингүүд дунджаар энэ маань нэг 1800-аас 2000 тийм 2500 хүртэл байдаг. Ирчүүд илүү өндөр. Минийх одоо 3200 хэмжээд үзэх дунджаар тийм. Энийг өндөр байх хэрэгтэй. Яг энэ өндөр байхаар чи эрч хүчтэй биш тийм. Эрч хүчтэй айгүй их энерги үйлдвэрлэж, айгүй их шим жижиг шингээж чадчихин их эзэн ч асуудал болчихж байгаа юм. Ойлгож байна. Энгийн жишээл. Метаболизм чинь надаас ингээд одоо манай хөгшин чавтын нас явцсан хүмүүс байгаа шүү дээ. Шамнэр руу ээж автаа гэр бүлээр явж байна. Тэр хүмүүс яадаг ингээ хэмжээд, биеийн бүтцийг үзээд ингээ явангууд 1500 орчим. Надаас 2 3 дахин байгаа байхгүй. Тэгэхээр яаж ин тэр хүмүүс угаасаа л баргийн хоол хүнсийг шингээж чадахгүй, муу хоол хүнс тесрэггүй, имзэг, биеийн амархан одоо юу гэдэг өвддөг, ханиадаг, даардаг тий. Яг тэр боцин солилцоог дагаад дархлаач муу байхгүй бас. Дархлаач боцин солилцоо сайн хүний дархлаа илүү сайн ажиллана. Яг тэр шинэ хижээлийн маш бага шимт хижээлээр ажиллаад байна гэсэн үг байхгүй юу? Хангалтгүй нөөц нь хангалтгүй байна гэсэн үг байхгүй юу? Айгүй бага нөөцөөр ингээд өөрийгөө авч яваад байгаа байхгүй юу? Тэр чинь хангалтгүй шүү дээ. Тэр жоохон нөөцийг бүх юмдаа зарцуулж чадахгүй байхгүй. Тэгэхээр хамгийн гол юмдаа л зарцуулна. Тийм учраас тийм хүмүүс энергигүй, ядардаг, хөдөлж чаддгүй, алхаж чадахгүй тий. Нэг хоёр алхаал баг ядраа суудаг. Яаж байгаа боцин солилцоо байхгүй болцоохгүй. Тэгээ нэг жоохон юмараа аргалаад байгаа байхгүй. Өвдлөө амар хүнд өвддөг. 3 хоноо л идчихвэсэн өвсөн чинь 3 сар. Ханиад нь ингээл зовгоол яваал. Яаж байгаа боцин солилцооны хурдан бага учраас тэр байгаа жоохон шим хижээлээ ашиглаж чадж байгаа тэр багхан шим хижээл нь хаанаач хүрэхгүй байхгүй. Тэгэхээр өөрийгөө болохын тулд тэрийг л өсгөх хэрэгтэй гэсэн. Тэгэхээр дахиад л нөгөө хооллолт руу буцаалаа. Хооллолт, нойр, стрессийг бууруулах тийм ээ. Нөгөө дааврын балансыг хангах. За тэгэнгүүт юу яа л да. Үзэж байгаа хүмүүстээ зориулаад за болдоо маань дэлгүүр орлоо. Бүр одоо гадны мадны биш шүү. Окей. За яг ингээд одоо юу авах вэ тий? За хоёлаа нэг 7 хоногийн хүнс авъя л да гэртээ. За эхнэр нөхөр хоёр хүүхэдтэйгээ сайхан зөвхөн 7 хоногийн хүнс ярий тийм үү? За юу авах вэ? Одоо би биш шүү дээ энэ ч одоо би бол нэг тийм ээ зүгээр яах вэ зүгээр одоо жишээ надад зөвлөч. Яг зөв. Одоо би чамаар жишээ авъя л да тий. За айгу амархан. Хөлдөгч, хөргөгч тэр яваар олчлаа юм аа. Тэндээс нэг битээ болт. Хөргөгч, хөлдөгч. Ахаалтай. Хөргөгч, хөлдөгч хоёр.
Тэнд голчлон сайн өсвч байна. Хөргөч хөлдөөгч аав гэж. Өөр авсан дээ шүү. Сайн хөргөч хөлдөөгч хэрэгтэй. Гэтэ нөгөө талаас юу гэхээр хөргөч хөлдөөгчөнд амархан мууддаг байгалийн үс хэрэгтэй байдаг. Ойлгож байна. Тэгэхээр тэр тэндээс аав гэж байгаа. Ихэнхдээ яг гол хүнсээ тэнд. Амархан мууддаг хүнс аав. Амархан мууддаг удаан хадгалдаггүй хүнсээр голчлон хоолол. За, жишээ нь тэнд юу гэдэг вэ? Жимсэн байгалийн жимснүүд байгаа. Байгалийн жимс. Ихэнхдээ тийм ээ. Банаа манай чинь хөргөчөнд хийхгүй шүү. Яг блүүбери, блэкбери тэд чинь хөлдөөгчөнд юм хөргөчөнд байж байгаа шүү. Яг зөв харж байна уу? Амархан моддог байхгүй тэр чинь. Тэгээд олон төрлийн мах байгаа. Хөлдөөс нь заавас гадны импортын гоё ногоонууд байгаа. Ногоонууд, хөлдөө ногоонууд бас болдог байхгүй. Яг зөв манад сайн ногоо өвлийн цагаар болтохгүй шүү. Тэгэхээр яг Германаас ч юм уу гаднаас импортлсон хөлдөөцсөн сайн технологиор хийсэн Европ технологитой хөлдөөсөн ногоо бол аюу хялбар байдаг. Ногоо ховор учраас тийм ээ. За тэгээ навчид ногоонууд хөлдөгчөнд байж байгаа, хөргөчөнд байж байгаа. Яг тэгвэл удаан хадгалж болтгүй 2-3 хоног хог дээр хийж байгаа. Тэрийг л хэсэг яах нь шүү. Тэгээ 7 хоногийн хүнс биш юм шүү. Биш шүү. Гэхдээ хөлдөөг нь авчвал жоох удаан хадгалж шүү. Хөлдөө биш нь бол 2-3 хоног. Бид нар өөрсдөө иддэг бидний эцэг өвг те ингээд энэ хүмүүс иддэг байсан. Тэр чинь яг чинь эпигенетикээр генетикээр удамшсан байгаа байхгүй. Чиний ходоод гидс энэ нөгөө нэг ДНК те RNA эдгэр чин бүгдээрээ эцэг их өвгдөөц чи ингээд хамгийн энгийн зүйл юм. Яг хүн болгонд таарсан нэг дэглэм ярих болохгүй байхгүй. Эсвэргээрээ чиний өвгдөөц, чиний ээж аав за би 100-аас дээш жилийн өмнөх юм ярьж байгаа шүү. Тэрнээс чинь нөгөө хотод амьдардаг баачканад яриаггүй те. Тэрнээс өмнө юу иддэг байсан? Тэрийгэл сайн идэх. За тэгэхээр хүмүүс юу гэдгийг нэг diet plan гэж нэрлэх нь тохиромжгүй байна. За амьдралын хэв маягаа өөрчлөхийн тулд одоо ингээд авж байгаа хүнснээс эхлэх нь байна. Хоёул бол бүр хөдөлгөөн огт яриаггүй шүү дээ. Яриаггүй. Хөдөлгөөн ярих хэрэг байхгүй. Хэрэг байхгүй тийм бүр. Хөдөлгөөн дээр би нэг л юм хэлэх үү. Хөдөлгөөн дээр жим хэрэггүй, йог хэрэггүй гэж байгаа нь ихний ээлжинд хэрэггүй гэж хэлж байгаа. Их юуроос анхан шатны шаардлага байхгүй. Хөдөлгөөн зүгээр битгий суу. Баг суу. Суухгүй байх бүх юм хий. Тэгэл эсэргээр байхгүй. Суухгүй л байвал чи хөдлөнө. Чи нэг босоогоор хүн нэг поддоо 10 минутаас илүү тэсэхгүй. Тэгэл хөдлөн ингээл замчаал те. Ингээл суухтаа хүртэл заяа. Битгий нэг барилдаа удаас. Би сая жоох удаан суучлаа. Би суух амар дурггүй те. Яаж игэл хөдлөөд те ингээл гоё ярьж замарч байгаа ингээл ингээл яаж хойшч мошлол ингээл жоох хөлмөлөө ингээл нэг подсонд удаан битгий бай. Айлхор 30 минутаас дээш бүр битгий сууж. Одоо энэний нэг шалтгаан тэр энэ 30 минутаас дээш суухад надад сануулдаг байхгүй. Тэгээд өдөртөө хэдэн минут зогсоо зайг хөдөлсөн байг намайг хэмжиж өгдөг. Тэгээд 30 минут юм уу цагаас илүү хэтрнгүүд босоорой гэж сануулдаг. Ерөөсөө л. Миний офис ажил студ дандаа босоо. Над миний суудаг сандал надад байхгүй. Дандаа зочин зориулсан босоо сандалууд байдаг. Дөрөв шиг байгаа. Над миний ширээ босоо, компьютерийн ширээ босоо, зурагт маань босоо, бүх юм босоо. Суух шаардлага байхгүй. Яванда энерги өндөртэй эрүүл хүн суух шаардлага байдаг. Яагаад тэгэхээр бидний өвг эцэг 70, 80, 100 мянган жилийн өмнө өдөрж алхахдаг гэсэн. Хоол хайгаал алхаад байдаг гэсэн. Унтах гэж агуудаа орж байгаа шүү дээ. Суух шаардлага байхгүй. Суух боломж байхгүй угаасаа. Тэ? Амьд гарахын төлөө тэмцэж байгаа хүмүүс суухгүй байхгүй. Яагаад тэгэхээр тийм учраас бидний бие организм тийм орчинд өссөн, тийм орчинд бий болсон, тийм генетиктэй учраас бид нар суухаар асуудал үүсэж байгаа юм дэр байхгүй. Тэгэхээр нөө хэлээд байгаа шүү дээ. Одоо багш нар ч 10 жил тогт хэлдэг байсан шүү дээ. Ингээд нэг одоос хэлдэг зөвлөдөг шүү дээ 40 минут болоод яагаад пар гэж байдгийг их сургуульд. Яагаад 3 цаг хичээл орохгүй. Яагаад бага ангийн хүүхэд 20-30 минут л хичээл ордог. Байглаасаа л хөдлөж байгаа. Хөдлөг тестгүй байхгүй юу? Хүүхэд багтаа яг 1 минут ч тестгүй шүү дээ. Нэг нас 2 настай хүүхдээ ингээд солиор өвч. Яа байглаасаа юм аа. Бол яванда сурдаг байхгүй. Суулгаас сургадаг болохоос биш хүн ингээд хөдөлгөөний зогсоохгүй байлгаад эрүүл хоол хүнстэй эрүүл орчин байгаад байвал хизээс суухгүй амьдэрч болно. За хоёлаа тэгвэл ингээ. За ерөнхийдөө бол манай бас нэвтрүүлгийн маань цаг ч гэсэн өндөрлж байна. Одоо үзэгчдтэй л ядах юм аа ерөөсөө. За үзэж байгаа хүмүүстэй амар телевиз биш үү те. За орлуулах талаар яриа. Ягаад гэвэл хүмүүс бид нар бүгдээрээ нэг хөвшмөл ойлголтоо. Дэлгүүр бол цагаан талх авч байгаа шүү дээ. Аавна ингээд те одоо архиун тийм үү? Арай альтернатив, арай эрүүл алкогол байна уу тийм үү гэд. Жишээ нь сахарыг Карим Абдул Жаббар бол одоо үзэгийн балаар сольчих гэдэг.
гих мэтчлээ ингээд ярьдаг. За тэгэхээр тэрэн дээр ерөнхийдөө нэг ингээд хүмүүсийн одоо мит баста үргэлжлүүлээд тэгээд хүмүүсийн ингээд хэвшимт ойлголт оронд нь энэний оронд энийг хэрэгжилж болно. Энэний оронд энийг хэрэгжилж болно. Тиймэрхүү зүйлс юу вэ? За гурил будаан дээр бол за үнэхээр орлуулъя гэж явал хямд шийдэл байхгүй. Ягаад тэр гурил будаа хямдхан учраас бид нар хэрэгэлдэг байхгүй. Хямд калорийн их сурвалж учраас дэлхийд даяар хэрэгэлдэг байхгүй. Ерөөсөө тэр шүү дээ. Тэгэнгүүт энийг орлуулах яг уу ихэн хэлж байгаа тийм ээ энийг багасгах байгаа тийм ээ донтолтоо бууруулах байгаа тийм ээ хамаарлаа бууруулах байгаа хүний хувьд бол хамгийн энгийн арга нь болохоор нөгөө юу гэдэг алмондын гурил. Одоо энэ манай байдаг учраас good price ч юм уу зарим нэг л Америк төлөвөнд зардаг. Энийг бага хэмжээнд хэрэглэхэд бол яг үнэтэй килограмм чинь 40-60 мянга орчим байгаад байдаг тийм. Bleached almond гурил гэж байна. Энэ нэг нүүрс ус нь өөрөө 10-аас 20 хүртэл гэдэг байхгүй. Айгу бага нүүрс устай. Тэгээд нөгөө нэг чинь алмондын юг одоо термдэд тэгээд тэрийг нөгөө өндөг мөндөг өөр юмтай холиод ингээд барьцалтуулчихдаг байхгүй. Яг тэр үеиг мөртлөө нүүрс ус авчиртын өндөртэй. Тэр нүүрс ус бол харьцангуй бага тэгээд ингээд ачиж байгаа. Тэгээд гурил харьцангуй орлуулж болдог шарим мэн. Алмондын гурил хийж болно. Яг юу яаж байгаа. Тэрэндээ яг баг зэргийн бүхэл өрийн гурил хордог юм уу, хөх тарианы гурил хордог юм уу гэдэг маш багыг холиод арай нэг гурилын амттай болгочих. Яг зөв гурилын орчинд бууруулах гэдэг. Тийм ээ. Цаана бас глютений асуудал ингээ өөр бас файтетс энэ төргээ те зөндөө бас байгалийн хорнууд бол байгаа. Үр тарианд юу аюух асуудал бий. Ялангуяа нөгөө автоиммун буюу суур тийм ээ олон төрлийн дархлааны энэ өвчнүүд ихэнхдээ энэ байгалийн бус хүнснээс болж үүсдэг гэдэг нь бол тийм учраас энэ хорнуудыг багасгаа нэтрийг бууруулаа гэдэг юм тийм учраас. За өөр чин сахарыг зөв. Сахарыг хэмжээнд орлуулах ямарч боломжгүй. Угаасаа л сахар чинь хамгийн хямд хамгийн их нөгөө юу гэдгийг амтыг хялбар хямдаар одоо өгдөг дэлхийн нийт. Одоо ихэнхдээ нөгөө чихрийн ишингэр хийж байгаа шүү дээ тийм. Тэгэнгүүт энийг яг бага хэмжээнд орлуулдаг арга нь болохоор юу байгаа? Стевиа гэж ургамал байгаа. Яг ургамлын гаралтай. Стевиа ургамал эритрол гэж байгаа. Аль нь тэр нь дэлгүүрт юу гэж зарагдаж байна? Яг л энэ нэрээр нь л олно. Онлайнаар захиж болно. Зарим нэг гайгүй дэлгүүрт бас байдаг. Стевиа. Эритрол. Одоо шинэ ингээд кето гэдэг нэрнээр дор шинэ тийм шоколад зардаг байхгүй. Кето шоколад ингэдэг яадаг эритролтой шоколад гэдэг ч юм уу. Тэр ягаад гэхээр ингэж байгаа гэхээр энэний цаана нөгөө нэг одоо энэ жишээд бол ер нь бүгдийг тэгээ энэ одоо шинэ тий зугаарч ингэж байгаа. Яг уу ядаж одоо шоколад ингэүүд ядаж 80-90% цэвэрш шоколад хэлэг зөвлөдөг бага хэмжээнд. Одоо энэ байна л да. Ritter Sport Dark Cacao шоколад тий. Орц цөөхөнтэй. Гол ялгаа нь ерөөсөө л орц цөөхөн. Би бүр 90% 100% тач надаа байгаа. Гэхдээ энэ болохоор юу гэдэг юм. Манад бол байхгүй. Манад 72% л байдаг. 81%-ыг нь оруулж ирдэг юм л. 72 ч гэсэн нэг тийм үү биш. Ягаад Герман, Европ бүтээгдэхүүн хэрэглэдэг эдгээр литим буюу ялангуяа нөгөө нэг юм барьцалдуулагч энэ нэмэлт химийн боцууд ашигладаг байхгүй. 3 орцтой. Какао баттер болон какао тэгээ бага хэмжээний сахар тэгэл болоо өөрий багхгүй. За яг энийг бол би тэгээ нэг ингэж чагаад идээд дуусчих. Бага хэмжээнд нөгөө нүүрс ус нь айгу бага байхгүй наатаа чинь тэр нь. Одоо ийм одоо бас асуух гэсэн юм л да. Хүмүүс одоо ингээл байнга одоо десерт идэхээр яах юм бэ? Юу идэх вэ? Хамгийн одоо өргөн эргэлээнд байхад одоо хамгийн эрүүл десерт юу вэ? Энэ бол идэж болохгүй ч шүү дээ. Бага хэмжээнд нэг хаяад чигдвэл болж шүү дээ, тий. Хэмжээндээ л байгаа. Хэмжээ давтамжийн асуудал. Тэнгүүд одоо десертээр айгу хэцүү. Яг десерт гэж байгаль дээр байдаг байхгүй. Десерт чинь бидний зохиомл хүстэй бид нар бас нэхэгдээд нь шүү дээ. Нэхэгдээд нь шүү дээ, тийм ээ. Гоё амттай мэдмээр байна л да, тий. Донтцсон байна. Ихэнх нь тэртээ тэргүй идэн. Тэгэхээр юу идэх вэ? За десерт бол ингэж байгаа. Ялангуяа хүүхэд залуу хүнд шүү заяа. Залуу хүнд хүүхдүүдэд гэр бүлээрээ тий ядаж байгалийн орцоор өөрсдөө хийчих. Сахар битгий. За жишээ нь. Сахар нэг банан, алим одоо юу гэдэг нь тий. Яг эдмээс тийм сайн жимс биш ч гэсэн ядаж синтетик биш байгалийн орцоор амт оруулж байгаа гэж байгаа. Хамгийн сайн жимс бол яг нөгөө байгальд ургадаг нөгөө blueberry strawberry. Яг нэрс яг нэрсний билүү мэлүү гэл байдаг шүү дээ. Тэр мэр бол өөртөө хийгддэг бол асуудал баг байхгүй. Гэхдээ хамгийн гол нөгөө нүүрс ус хийчээд хажуугаар нь амар их нөгөө нэг маргарин ч гэдэг юм уу да айгу муу нөгөө нэг
трансфатууд бас хойлоод идэг. Тэр маань бас нэг том асуудал тусдаа байна. Манай болдоо маань бас надад бэлэг өгсөн байгаа юм. Тэгээ тэрнээс нь харуулдаг байгаа. За Cayenne Ground энэ маань ямар ач холбогдолтой вэ? Энэ нөгөө барууныхаа илүү их энийг аягүй сайн мэддэг. Энэ дээр аягүй судалгаа байдаг. Cayenne гэдэг нь нэг төрлийн зүгээр л халуун перц. Cayenne-ийн ялгаа нь юу гэдэг вэ? Ингээ нөгөө шууд халуун амт байдаг. Хоолонд аягүй эргэндэг. Тэгээд энэ нөгөө юу нэг их төрлийн муу бактери үрслийн эсрэг аягүй сүүлжлэг үзүүлдэг. Баруун бол аягүй хэрэг. Яг өөрийнхөө юугаар л хоолндоо тэгээд хоолндоо хаяа бас кофе мофиндоо хойлоод очив. Ер нь бол ийм байхгүй. Одоо нүүрс ус сахарын оронд хэрглэж болох асар олон төрлийн амтлагч байна. Бид нар нөгөө хоолны соёлоо алдсан энэс болоод байгаа байхгүй. Гадуур юугаар амталж чинь сахарын оролцоотой бэлэн амтлагчуд л хоолыг амталж чинь. Тэгтэл яадаг Азууд ялангуяа хөгжилтэй орнууд, Европууд, далайн эргийн улсууд дандаа халуун нуул ирэлж шин. Нөгөө талаас заашгүй хэрэглэх яг тэр хөлдөөгч байхгүй тийм ээ. Хоол нь хурдан буудаг халуун учраас халуун нугаар тэрийгэ бактери эсрэг үйлчлэг үзүүлдэг. Хоолоо аривтгадаг. Ходоод хамгаалдаг. Энд манад ч гэсэн ихтэй халуун нугаа хэрэглэхэд бол асуудалгүй үст тий. Асуудал ямар асуудал. Энэ сураагуулахгүй л. Энэ ямар очтой. Maybe. За энэ болохоор Таиландууд ч одоо нөгөө хоолныхоо соёлоороо экспортороо одоо дэлхийд бол нэлээд дээгүүр явж штэ. Red curry paste гэж штэ. Каринууд тий. Энтхийн карри гэдэг. Ер нь бол Азууд карригаар алддаг таахгүй. Манайхаас бусдын зайвар аяасан. Карригаар алддаг. Энтхэг карринууд тий байдаг. Энтхэг карри. Одоо энэ бол Таиланд карри байна, Вьетнам карри. Энэ Таиландууд бол нөгөө нэг ногоон карри, улаан карри, шар карри гэдэг. Ерөөсөө кориандр, нөгөө cayenne одоо юу гэдэг юм ингээд ерөөсөө л яг байгалийн ургамлын гаралтай халуун ногоонуудыг нийлүүлж юм пест хийдэг. Пест буюу юм шингэн юм одоо амтлагч бий болгохдаг. Тэгээ энийг хуурч шараад бүх юм дайдаг. Хуурган мурганд ч болох бүх юм бол. Пест энэ чи одоо ер нь ямар ч хоолнд бол энэ каррины амтыг оруулаад карри яг зөв. Яг л бид нөгөө гадуур интэг хоол иддэг штэ. Тэр ч л төстэй. Зүгээр яг орцсон жоохон өөр л байгаа хоорондоо. За наадах чинь бол энэ ямар ч термометр хүнсний дотор температурыг үздэг. Дотор температур. Бид нар нөгөө хүнсний температурт одоо анхаарах цаг болчихсон. Бацар байна. Яагаад гэж хүнс бид нар штэ. Хүнсийг бид нар яаж болгодог вэ ихэнхдээ? Хоёр аргаар яаж штэ. Амар шарч түлдэг. Эсвэл амар буцлаг. Энэ нөгөө бичлэгэн дээр гараад идэг нөгөө юугаа хатгадаг мөн үү? Энэ чинь цаана юу яваад вэ? Нөгөө нэг байгалийн хүсэж шимд ижилийг хадгалахын тулд температурыг бага байлгах хэрэгтэй байна. Одоо нөгөө яг л давтамжтай тэр их тулцсан хийгээл ингээл газ болгохгүй амар хуураад амар шараал галыг бол харьцангуй баг тэр шимт ижилийн л алдахгүйгээр нөгөө Орос билетийн нэрээр гусж байгаа штэ. 3 тохиолтой 1 2 3 булгаар гусдаг. Түлээл хийн тэ эсвэл буцлагаал. Бактери 60-аас дээш градус ихэнх аюултай бактериуд энгийн бактериуд 60-аас дээш 63-аас дээш градус усцдаг байхгүй. Тийм учраас ямар ч юу гэдгийг байгалийн гаралтай бактери агуулж болох ногоо, жимс одоо юу гэдэг те. Энэ термометр чи махруул хийн үстэй. Үгүй юу ч шүлэн хийж бол. Зүгээр шүл температур ч үз. Ингээд дүрээл үзүүрийг үздэг байхгүй. Үзүүрийн температурыг л чамд хэлнэ. Оо за. Тэгээ heat treat гэж ойлгуулж шүү. Халуунаар аривтгадаг байхгүй. Хоёр янзын аргаар бид нар хүнсийг ер нь альва зүйлийг өөрсдийгөө ч аривтгах гар марыг яаж аривтгах. Нэг бол спиртээр нэг бол халуунаар аривтгах байгаа шүү дээ. Яг сав мав орж ил та тэр тустай ойлголттой химийн бодис. Чи бодоод үзлээ. Яг юу халаадаг. Сүг халаадаг шүү дээ. Яг халаадаг үлээ. Үйлдвэрийн сүг халаасан heat treat гэдэг шүү. Яаж байгаа бактери нөгөө аюултай эсэлтэй бүх юм устгаж байгаа байхгүй. 100-аас дээш 110 градусаас дээш түлдэг. 100 ч дээш. Тэгэхээр температур яриад байгаа нь тэр хоолны шин нөгөө витамин, минерал, ялангуяа витамин температур тесэргүй. Ойлгож байна. Тийм учраас нөгөө дээ чинь нөгөө кальц чинь сүүнд байхгүй болчихдог байхгүй. Тэнгүүд нь буцаагаад нэмэлтээр үйлдвэрийн аргаар чанар муутай нөгөө энеричд гэдэг байгаа шүү дээ. Гуриланд яадаг витамин, минерал нэмдэн шүү дээ араас нь. Байдгүй байхгүй. Байхгүй юмыг нэмдэг үйлдвэрийн аргаар. Тэр нэгтээ эзэж байгалийн витамин, минералыг, органик витамин, минералыг гүцэхгүй. Маш чанар муутай хямдхан витамин, минерал нэмдэг. Тийм учраас нөгөө бид нар байгалийнхаа тийм ээ сүг түүгийгээр нь ууж хэрэгэлдэг шүү дээ зарим хүмүүс. Гэтэ би хотынхан бол чадахгүй шүү дээ. Амар их бактери байгаа. Бид нар дисэхгүй баларна тий. Хүлээж авч чадахгүй байхгүй. Нэгэнд хөдөөний өссөн хүмүүс яадаг вэ? Амар эсгэлэн тараг уудаг. Гарныхан бактериар юу хийдэг вүлээ? Ариг хийж байгаа шүү дээ. Ариг яагоо ямт болдог вүлээ? Бактери шүү дээ. Аимшигтай их гарны, хөлсний арьсны бактери. Одоо бяслаг бяслаг яагаа ээддэг вүлээ? Бяслаг яаж бий болдог вүлээ? Бактери л үржиж байгаа. Бактери нь л бий болгодог. Комбучаг авандаа шүү дээ. Бактериэр идэг.
Яг сайн талхыг яаж хийх ёстой вэ? Амьд бактериэр үржүүлэх ёстой байхгүй болно. Европчууд энэ технологиор алдартай. Яагаад тэгэхээр Европын талх манай талх хоёр яагаад Европ талх идэхээр хүн ходоод нь өвдөхгүй, Монгол талх идэхээр хүмүүсийн ходоод муудаад celiac disease болоод байгаа. Яагаад тэгэхээр амьд бактери, сайн хөрөнгөөр хийхээр дорож нэг 4-12 цаг үржүүлэнгүүт тэнд байгаа глютен болон муу байгалийн хорнуудын бактери идчих. Одоо тэгвэл сая орлуулах гэдэг дээр яаж байгаа талх идэхэд хүртэл Европ гаралтай яхаар хэдүүлээ хоёлоос нь үндэсний үйлдвэрлэлийнхаа яг зөв одоо алтан тариамаараа одоо хоёлынгийн яриаг сонсвол одоо тий цэнгүүн захирал болоо энэ бацаа юу яриад байгаа юм бэ гэх бах та. Тэг яг хэлэх гээд байгаа санаа нь энэ зүгээр хүн болгоно асуудалтай гэсэн чинь байхгүй баг зэрэг эрүүл хүн бол талхаа иднэ үү нөгөө юугаа иднэ үү яана уу тэр чиний асуудал байхгүй юу. Аа. Нэгэнтээ эрүүл мэнчинд ордоод асуудал үүсцэн чи өөрөө тэрийг мэдчих штэ. Мэдрээд байгаа бол чи энэ хорнуудаа багасгахаас аргагүй энэ донтолтоосоо гарах хэрэгтэй бол чиний бие организм чинь чамд дийлхэ байж шүү болдоо амаржаа тэ энэ маягаар явбал сэтгэл зүй чинь бие организм чинь ходоо чинь дотор ирэхтэн чинь ер нь будаа болох чи шүү тийм ээ буц боломжтой байгаа дээр буцаарай л гэж хэлээд байгаа байхгүй юу мэдрэг хүнд бол тэрийг бид нар мэдрэхээ болцсон тоохгүй яваад байгаа байхгүй тий яг гидс өвдөл гүйлгэж ийн л гэдэг гидс яагаад өвдөж гүйлгдэг юм гидс өөрөө өөрийгөө цэвэрлэхийн тулд гүйлгдэг байхгүй хор ороод ирлээ би энэ хорыг зайлуулахгүй бол үхэх гэж ойлгоод гидс зайлуулах арга хэрэгжилж байгаа байхгүй тэр хурамчтай тэр өвдөж байгаа мэт ингээд лухшаад байдаг ингээд хамаг юм гаргачаад лухшаа дуустгүй штэ хийсвэр байхгүй тэрний цаана хүчээр чамд өвдөлт өгч байгаа байхгүй бүх юмаа гаргаа зайлуул болохоо байлаа нэ ходоо ч баг цоорлоо гэж байгаа байхгүй тэгээд ойр ойрхон гүйлгдэг ойр ойрхон гидсэн өвддөг амар хүнд асуудалд орцсон ер нь хавтарлууд өгцөн байгаа штэ тийм ээ хадуудны хаан гимтсэн байгаа хадууд нь улаасан байгаа тэгээ явандаа юу болдог вэ хеликобактер болдог тэр нь ургацэг болдог ургацны хавтар болдог ийм л юм руу бид нар явж байгаа тэгээ бид нар энэ урьдчилан сэргийлэх боломжтой айгүй олон мессеж тийм ээ сэтгэл зүгээр ч ялангуяа сэтгэл зүгээр өгдөг байхгүй чи ойр ингээд стресс ихтэй ууртай бухимдалтай өглөө оройдоо 50 унчаадгүй толгойн ажиллаад байдаг тийм ээ ер нь ингээд 50 амгалан байж чадхаа болцсон хүмүүс бүгд нэг бол дааврын асрах асуудалтай авсраад ходоод гидсний асуудалтай тэгвэл аль дээр баттай бүр энэний чинь цаана нөгөө одоо сая ганцхан нэг юм хэлчихсэн одоо бодвол бид нар одоо би физиологид юу гэсэн чинь ойролцоогоор шүү дээ 20-с 100 тэрлион тийм ээ вирус бидний бит байгаа. Зүгээр вирус. Зүгээр бидэнд байд. Гэвч нөгөө вирус болго хортой биш байхгүй юу? Бидэрт угаасаа л вирус идэг. Эмэгтэйчүүд арай бага эрчүүд 20-с 100 тэрлион ойролцоогоор. Нөгөө талд нь 40 тэрлийн орчим бактери байгаа. Сайн муу хамаагүй. Элдв төрлийн 20-30 төрлийн. Тэрний 50%-аас дээш нь бүдүүн гидсэнд байдаг. 400 г орчим бактери. Хасар их бактери байгаа. Тэ? Тэгээд дахиад эд эсүүд байгаа биднийг өөрсдөө эд эсүүд. Тэгэхээр амарчин гэдэг хүн биш үү? Яг өөрөө амьд эд эс нь 40-50% л байдаг. Өөрөлд чиний биеийн 50% нь чи биш байхгүй юу? Бүр бүтэн бие нь биш. Чамаас ямар ч хамаарлахгүй гадны биетүүд. Тэр вирус бактериуд хоорондоо ингээ баланстай оршиж байгаа. Жишээ нь вирусууд тэгээ бие оруулж хор оруулж ирж байгаа үст. Хор биш. Тэр зүгээр л чамд байдаг төрөлх юм байна. За. Төрс одоо ихэн гисэр ингээ доошоо гарч байгаа шүү дээ. Тэг яа гэвэл хийсвэрээр төрсөн үг тэгж төрсөн хоёроо дахлааны бүр асар ялгаатай. Тийм үү. Яг тэр ихээсээ ихийнхээ сайн муу бактерийг авч төрдөг байхгүй юу? Ингээ доогуур төрөх ч юм. Тэгээд орчны бохирдлоо авч төрдөг. Тэгээд тэрэндээ тасан зогцдог. Тэгэхлээр яадаг вэ? Тийм учраас бүр зарим тэгдэж шүү дээ. Хийсвэр хийсэн ч гэсэн ээжийнхэн доороос аваад бактерийг тулгаад ийн гэждэг. Тэгдэж шүү дээ газар. Тийм учраас байгалийн аргаар төрөх хийсвэрээр төрөх хоёрын оронд бүр багтаа авсан үдсэн ягаад нөгөө хүүхдийг шороо идэв дээ. Бактери авч байгаа шүү дээ. Бактеридаа дасан зогцоод баланст орж байгаа. Жишээ нь Монголд байгаа бактери, Вьетнамд байгаа бактери өөр учраас бид нар тэнд очихоор өвдөд. Аллерги гэдэг сүүлийн үеийн өвчин гэдэг нь тэрнтэй холбоотой. Яг зөв. Бактери, вирусын баланс алдагдсан байдаг. Тэгээд дахлааны гидэл واخгүй. Дахлаа муудаад ялангуяа ээж аав нь дахлааны юм уу ээж аав нь хоол гидсний асуудалтай генетик нь муудсан байвал хүүхэд нь тэрийг аваад илүү их асуудалтай илүү нөгөө гэмтэлтэй төрдөг واخгүй. Ерөөсөө эпигенетик чинь тэр واخгүй. Одоо би өөртөө хамсдаг юм дэрхгүй. Би ингээд эрүүл бус байхдаа миний хүүхэд төрсөн байхгүй. Тэгээд тэрний горыг бол миний хүүхэд хүртэж байгаа тодорхой хэмжээнд. Тэгээд бид нар засаа явж байгаа. Энэ бүр нүдэнд харагддаг байхгүй. Тийм ээ. Суураасаа биер дэрхтний хувьд тийм ээ. Ясны бүтэц юу гэдэг ингээд дахлаа ингээд
Харцсан. Энэ бүр хүүхдтэй болохын өмнө одоо манай тий найз нөхдөд тий тамхинаас гарч ийн. Би махад биш байхгүй ирчүү. Тий арай одоо би одоо найзууд тий нөхрүүдийг нэрэт. Яг энэ ч хоёр хүнээс. Тэгээд жирэмсэн үед эмэгтэй хүн бол тэртээ тэргүй маш их зовлоос гаргаж байгаа тий. Ингээд муу зуршлаас айж байгаа. Сэтгэл санаагаа хүртэл гоё болох хэрэгтэй байна шүү дээ тийм үү. Би ийм ахад эрүүл хөвж тэгэл айгүй стресстэй үед хүүхэд төрүүл бас зэрэнд нь нөлөөлж болно гэдэг. Нөлөөл дааврын нөлөө шүү дээ. Асар ээжийнхэн даавар, ээжийнхэн хоолунд, ээжийнхэн бүх юмыг авч байгаа шүү дээ. Үүсээс өмнө нөгөөийг одоо генетик өгдлөө шүү дээ. Тэг код байгаа шүү дээ. Хромосомын тий. Энэ кодоо болохоор ааваасаа илүү авч байгаа. Аав чинь хүүсийг тодорхойлж байгаа шүү. Тэрнтэй аюу хүчтэй байдаг. Хайрын дунд төрсөн хүүхэд энэ төр тэр чин бүр нэг юм илүү жоо ирэх ч юм бод. Юу гэдгийг те. Эсвэл одоо нэг гоё өөрийгөө чөлөөтэй илэрхийлдэг гэх. Би өмнө ээж аваас нь хамаарад биеинд ороод үүсэх үеийнхэн тэр одоо ээж аавынх нь одоо нөгөө хэлээд байгаа ш дааврын харьцаа сэтгэл зүйн байдал тэр чин бүх юм ингээд шимт хижээл ангалтаа авч гин үү нөгөө бэга авч гин үү төмрөө авч гин үү те. Тэр нөлөөлөө төрсний дараа төрх үеийн процесс бүх юм ингээд нөгөө саний хэлж байгаа энэ бактери, вирус, EDC-ийн бүтцийг тодорхойлж байгаа. Биеийн бүтцийг бий болгож байгаа. Тэгэхээр чи зүгээр нэг юм сексигээд дуусчихж байгаа юм биш байгаа байхгүй. За тэгвэл нэг юм асууя. Архины зохистой хэрэглээ гэж байна уу? Бах. Архийг бол ингэж байгаа. Нас явах тусам архиа буулгах л ганцаарх баг. Яг тэр архи бол залууны тоглоом байхгүй. Угасаал хүн болго янз бүр л дээ. Зарим хүмүүс 30 хүрнэ, зарим 40, гацтайнууд нь 50 60 хүрээд архинаас гарахгүй болох байх. Одоо нөгөө ядаж нэг хязгаар тогтоод шүү дээ, тэ. Зарим хүмүүс адаглаад нэг архиа виногоор сольдог ч юм уу. Ядаж чанаржуулна, хэмжээг нь багасгана, тэ. Ядаж нөгөө зарим нь аимшигтай холцтой муухай архи ууж байгаа шүү дээ, тэ. Ялангуяа нөгөө коктейл гэж аимшигтай, тэ. Тэгээ коктейл ууж байгаа шүү дээ. Коктейл өдрөө хууснаар бол дан цагаан архи уусан тэргээл юм хийж байгаа байхгүй. Тэгээ яадаг үл чи мэдэн шүү дээ. Хүн боломжтой амьдралтай болоод ирлээ. Энэ сионууд ч гэдэм үүтэй ингээд мэдлэгтэй гайгүй хүмүүс юу уудаг үлээ? Коньяк л уудаг шүү дээ. Бага хэмжээнд. Тэгээд дандаа кофе таван тэрийг тий. Тэгээд хизээч унтахаас өмнө архи уудаггүй. Ирүүлчихэд унтдаг. Асрыг ус уудаг араас нь кофе уудаг. Тайлдаг. Унтахаас өмнө тайлчаад унтдаг. Амар ухаан яваад байгаа байхгүй тэр чинь. За, манай болдоо маань 80 кг хассан гэдэг. Энэ бол би одоо яг энийг ямар гайхамшигтай амжилттай гэдэг үгээр бол хэлж чадахгүй байгаа юм. Минь бол маш их сахилга бат орно. Маш их судалгаа орсон. Өөрийг бас өөгдөл байсан. Хэлтэй, устаа, мэдлэг, боловсралтай тулдаа гэж байгаа шүү. Бас тэгээ хувь хүний одоо ингээд strength маш олон талаасаа байна. Мэдээж хүн болгоны бие махбод адил харилцан адилгүйгээ тэгжсэн. Гэхдээ яг өөрийн бие дээрээ бол маш том практик суйрлуулсан хүний үед одоо нөгөө сүүлийн моментиг энэ ярилцлага танд олгоё гэж бодож байна. Тэгээд ерөнхийдөө байж болох хамгийн одоо хүмүүстэй дагаж болох энгийн зөвлөгөө нь. Яг тэгэхээр хоёулын нь ярьж байгаа зарим зүйлс feasible биш байхгүй. Хийх боломж байхгүй. Одоо ялангуяа те Монголд бол тусдаа ингээд тэр сахар махрыг авах боломжгүй. Гэхдээ ерөнхийдөө одоо өнөөдөр маргаашнаас эхлээд тийм ээ одоо цагаан сар дуусаад ингээд гоё шинээр ингээд одоо зуршлаа ингээд эхлүүлье гэж байгаа хүмүүст ер нь ямар зөвлөгөө өгөх вэ? Яг нэгдсэн журмаар хүн болгоны бие хаяан зурч гэсэндээ энийг ингээд хамгийн сүүлээрээ марк болгоод хоёлаа. Тэ. Юу гэдгийг яг үнийг хэлэхэд юм заяа. Одоо зарим хүний хувьд бол уус бүхэнд боломжтой биш шүү дээ. Тийм айгүй хэцүү. Тэгээд ч улс орны хөгжил, амьдралын төвшин, тийм ээ мэдлэгийн төвшин янз бүрээ ойлгох яг зөв. Гэхдээ шууд хийж болох нэг юм байгаа. Тэр нь юу гэхээр суур өвчлөл байна уу, таргалалт байна уу, тэ олбол өвчин яаж байгаа шүү. Би бактери, вирус тийм ээ одоо осол гэмтэл яриаг тийм ээ. Өөртөө олж байгаа энэ хэцүү одоо ингээд хамгийн их одоо нас богсож байгаа хүлдүргэж байгаа энэ хэцүү суур өвчнүүд дээр ялангуяа хүн эрүүл сайхан амьдраа эрүүлчээ гэж бодож ивэл тийм ээ жим бол угаасаа эрүүлчээр буурдаг. Тэрийг зөв ойлгох хэрэгтэй байдаг. Бид нар эрүүлчээд эрүүл яваад ирэхээр хөвшил маань эрүүлчээд орчин маань эрүүлээд хүн өсөн үсэг үуч энэ насагдаад эрүүлчин дээр очиод өөрөө гоё болоод ирдгийн сэтгэл зүйч дагаа тавь гоё болоод ирнэ. Ер нь бол яванда засвар хуцаал хэрэгтэй. Урт хуцаа тогтмол. Тэгэнгүүт хамгийн энгийн хийж болох юм аа зүгээр гадуур бит явал. Эрүүлчээ сэтгэл зүйн үед биоорганизмын үед сайжруулъя, эрүүлчий тийм ээ. Харьцангуй эрүүл чанартай амьдрий гэж ивэл яаж игээл өөрөө л юм уу хүнээрч илүү хамаагүй те
рестораны, гадуур, дотуур, элдв хоол хүнс бэлгийн битгээр л зүгээр л дэлгүүр орохгүй болчих чинь л тэг түүц орохгүй байх чинь л амар том нөлөө байхгүй. Үүнзийн бол тэр калори биш. Түрүүний идэр чи ерөөс идэр чин төөрөгдүүлээд байгаа. Тарих угаачаад байгаа тий. Эрүүл мэнд гэдэг талаасаа яриад, утганаана жин хасах гэдэг талаасаа яриад, сэтгэл зүйд эрүүл амьдрья гэж ивэл ихэнх асуудлын 90% нь зүгээр л баг суу, айлхуур битгий суу. Тэр жим юм тэр байдлын байхгүй. Тэр чинь дараагийн асуудал. Явандаа эрүүлж ирэхээр йога чин бүх юм хийдэг болно. Хүссэн цаанаас энергитэй болчихор хүн хөдлөхгүй болох болчихдог. Энэ дараагийн асуудал. Энэ угаасаа явандаа болчихно. Би тэр зөндөө ярьчихсан. Тэгэхээр хэлэх гээд байна айлхуур хөдөл үе мөчөө айлхуур ажиллуул тийм ээ. Нэг байралтаа удаан битээсүү зүгээр л яаж игэл хөдлөөдөө. Айлхуур л их хөдөл удаан битээстөө нөгөө талын саялж шүү дээ. Ядаж 10-аас 2 цаг явна л унтаадаг. Энэнийг унтахын тулд аюу бол асуудал шийдэх хэрэгтэй байхгүй. Дагаад идэж бүгд холбоотойгоо ходоод асуудалтай бол эрт унтж чадахгүй гэсэн. Одоо чи толгойч ажиллаад ингээд сэтгэл зүйчин докторгүй болж эрт унтж чадахгүй шүү дээ. Тэгэхээр яг сэтгэл зүйчин харьцангуй эрүүл болох хэрэгтэй байна. Эрт унтдаг болох хэрэгтэй байна те. Ядаж шөнийн 1 2 3 хүртэл бол ингээд гүн ойр аваа сурчих хэрэгтэй байна. Урт хугацаанд дасах хэрэгтэй байна те. Тэгээд хоол хүнсэн дээр ярингууд зүгээр л гэртээ байна уу, гараараа байна уу, байгалийн орцоор л хийчих. Ямар дэглэн байна уу, падли байхгүй. Тэр орж байгаа орцондоо байхгүй. Орцны чанараа сайжруулад орц нь яг л байгаль дургадаг үйлдвэрийн процесс баг орсон тийм ээ. Тийм л бүтээгдэв. Бэлэн савлсан юм л биш. Ингээд чи эдгээрийг хийцэн байхад сэтгэл зүй физиологийн хувьд за нэг 3 сараас жил за зарим хүн 3 жил явхад бол 90% эрүүлж байна. Ийм хэлбэр зөв концепт байхгүй. Ийм концептийг бай. Тэр дундаа тэр яг ямар хоол идэх үү, тэ яг яах вэ хүү тэр мэр чинь дараагийн асуудал. Ерөнхийдөө бас нэг идж байгаа юмныхаа бас мэдлэгтэй болчих. Жохон ухаад үзчих. Одоо Монгол гадаад элч мэдэх шаардлага ChatGPT биш үү? Одоо Google Translate байна. Бүр уцаараа ингээд камераар нь ингээд тулгаж жагаад монгол руу орчуулчихж байгаа шүү дээ. Тэр орчийг унших хэцүү биш байхгүй юу? Тэ. Эсвэл үнэхээр тэгж орч чадахгүй, хэлний асуудалтай утас сэргэлж чадахгүй тийм хүмүүс байж болно шүү дээ, тэ. Үнэхээр бүр тийм байгаа бол саяны хэлдгээр бэлгийн эмпти дэлгүүр айлхур битгиор дандаа задгаа бэлэн бус юм худалдаж жав. Тэрүүгээр өөрийнх нь гараар хоол хүнсээ хийжид 10-аас 2 цагийн дунд ямар ч унтчих болжгүй л 10-аас 6 цаг хүртэл 5 цаг хүртэл унтчихвол бүр сайн. Тийм ээ шүн унтчих тий. Тэгээд нөгөө талаасаа ялангуяа эмэгтэйчүүд шүү заа. Ялангуяа эмэгтэйчүүд дааврын баланстай очихын тулд энэ бүр амар чухал гэдэг. Ялангуяа эмэгтэйчүүдэд өөх тус асар их дутагддаг. Тийм учраас илүү сарын эмд хүчтэй ирдэг. Аюу хас яг нөгөө ээж тамийн жорг байхгүй. Эмэгтэйчүүд яадаг вэ? Чихэр шоколад идлээ, стресслээ, уурлаа, тэрийгэ тайлахад илүү их чихэр шоколад, гурил бовон бүтээгдэхүүн идлээ, улам л дордуу. Тэгээд таргалаал ингээл буцаал бүр дааврын ингээл солиорол те. Ингээд дутагдалд ороод шимт хижээлийн дутагдалд ороод шимт хижээл муутай, бэлэн бүтээгдэхүүн нөгөө дааврынхаа энэ савлгаанаас уулж ингээд байн хэрэгэлсээр байгаа тамийн тойрогт ороод ингээд нүхэнд унчиж байгаа. Ирчүүд харьцангуй энэ донтолтоос элдв сахарын хамаарлаас хурдан гарчдаг ч тийм учраас энэ хэлээд байна шүү дээ. Дааврын савлгаа. Энэ дааврын савлгаа чинь сэтгэл зүг шууд удирдах байгаа. Эмэгтэйчүүдийг ойлгох хэрэгтэй байхгүй. Тэр хүмүүс чинь ирчүүд чиг тийм доктортой байх ямар ч боломжгүй. Чүгөөсөө юу чи их нэртэйгээ эсвэл найз хүнтэйгээ байсан уу мэдж байгаа шүү дээ. Тэр бол ямар савлгаа те яаж ингэж тэр чи аргагүй байхгүй. Ямар ч арга байхгүй. Тэгэхээр ялангуяа эмэгтэйчүүд хэлээд байгаа нь гэртээ хоолол гадуур багын мэд тий гол нойроо сайн ялангуяа олон хүүхэд төрүүлсэн дарааж төрүүлсэн эмэгтэйчүүд зүгээр л нэг номерт нойроо шийдэж чадах юм бол чи асуудал хэрэг шийдэж байгаа. Ирчүүч чадлаа. Яг л юм. Нойр чинь чи энэгээр хэмж цаг ав. Нойрын чинь deep sleep 2 цаг хүрдэг болцсон байхад чи эрт унтдаг болцсон байхад сэтгэл зүй асуудал, хоолны асуудал бус юм чи дагаад шийдэг. Дагаад чи бас тасна үсээгүй. Тий орой хоол идэхгүй ээжэл чи эрт унтна шүү дээ. Тэ орой нойроо сайн авахын тулд яах нь вэ? Сэтгэл зүйч 50 байх хэрэгтэй болох нь шүү дээ. Йога хийн үү, бяцлалаа хийн үү, амьсгалын дасгал хий. Хамгийн энгийн амьсгалын дасгал хийх сурч. Амьсгалын дасгалын цаана сэтгэл зүг застдаг зүрх одоо зүрхний хэмнэлийг тогтворжуулдаг. Стресс нэмэгдээ. Стресс чинь физикал процесс байхгүй юу? Стрессийн чинь утгаараа даавар савлж байгаа, кортизол өсөж байгаа, инсулин өсөж байгаа. Стресстэй хүн таргалдаг. Яг утгаараа байхгүй юу? Стресс өндөр хүн инсулин өндөртэй байдаг. Инсулин өндөртэй хүн өөх хураадаг байхгүй юу? Шууд даавар юм нөлөөтэй. Тэгээ инсулинийг өсгөхгүй тулд яадаг вэ гэхээр сахар нүүрс ус баг хэргэлдэг. Инсулин яадаг вэ? Нүүрс ус сахарыг
цааш нь ингэж хадгалдаг даавар байхгүй. Өөрөлд цуснаас зайлуулдаг байхгүй. Тэгээ нөгөөх нь дараа нэмлэг юунд олдохгүй те бөө юм бол. Үнтэй. Тий. Тэгэхээр яг нь инсулин ялгархаа болчвол хүн асуудалд орчих. Яаж юм чи сахар нүүрс огт хэрэгжилж болчих. Хэрэглэнгүүт савчж байгаа байхгүй. Нөгөө инсулин байхгүй. Инсулин чинь даран нөгөө зохицуулах хэрэгтэй шүү дээ. Хөөе. Наад сахар одоо шингээгээд өөх болохыг болгоод багасараа гарах нь гаргаж байгаа байхгүй. Энэ зохицуулалт алдагдчихж байгаа. Тэгэхээр инсулинийг бага байлгах гэдэг дээр нөгөө кортизол инсулин хоёрыг би сая ярьж ярьцгүйхтөө зайлшгүй ярих хэрэгтэй. Инсулин кортизол гэдэг энэ хоёр дааврыг нэг номерт дарж өгөх хэрэгтэй. Баланст наваачих хэрэгтэй. Тэгэхээр хэлээд байгаа сэтгэл зүйн асуудал нөгөө талаас энэ ходоод ялангуяа бүдүүн гиз ходоодонд асуудал байгаа цагт кортизол өндөр байна, инсулин өндөр байна. Дээрээс нь нөгөө нойр улчрах асуудал заавал байдаг. Дагаад цөс өтгөрдөг, цөсний чулуу үүсдэг, элэг гэмтдэг, нөгөө алаад тасаад нүс явчихдаг. Бүгд цухтаа. Хэзээч нэг эрэхтэн дангаараа гэмтдэггүй. Нэг эрэхтэн нэг даавар ганцаараа оршдоггүй. Ганцаараа асуудалд ордоггүй. Энэ баланс нэг алдагдаад нэг нь өсөж явах нөгөөт нь унжээдэг. Бүгд хоорондоо хамааралтай. Тэгэхээр хэлэх гээд байгаа санааны эцсийн мессеж бол сэтгэл зүгээ шийдмээр ивэл ходоодоо, нойроо, тийм ээ. Ходоодоо, нойроо нөгөө талаасаа болохоор мэдээж яг хөдөлгөөн тий тодорхой хэмжээнд орж ирэх нь байна. Гэх мэт айгүй олон юм байна. Тэгэхээр нэг шийдэл ихэнх хүнд нэг шийдэл байхгүй. Гэхдээ хаанаас эхлэмээр бол нойноос эхлэх. За нойрны цагаар асар олон юм. Бас нэг юм. Нойр чи унтчихтаа хамгийн их турна. Энэ эмгтээчүүд аюу зүйл байхгүй. Унтчихт хамгийн хөг шатдаг. Хөдөлгөөн биш. Гизний таталтаар гизний хөг шатдаг байхгүй. Хөдөлгөөн өөх шатах хоёр ямар ч хоорондоо холбоо байхгүй. Хөдөлгөөн их хийлээгээд калори шатаадгүй хэлж штэ. Бодис солилцоо өсдөггүй байхгүй хөдөлгөөнийг дагаж. Дан ганц хөдөлгөөн биш. Чи эрүүлчижээж метаболизм өснө. BMR өснө. Тэрнээс биш гэвэн чи ингээд 1000 ккал шатаадаг нөхөр чинь гинт солиотой юм шиг те он гарангууд цагаан сарын дараа 2-3 сар жим нүдээр юу болох вэ? Бодис солилцооны гажууд нь бүр хүндрээд бүр дутагдaltaд ороод нөгөө булчингийн масаа задлж идээд бүр эсрэгээр өөх ид нэмэгддэг. Тэгээ харахад тураад байгаа юм шиг яг нөгөө нүднээс гарчдаг ш. Тэр чинь тийм болчихдог. Булчингийн масаа идээд байгаа байхгүй. Өөх нь багасахгүй булчингийн масаа идээд усаа тогтоочдгаа болоод бөөр нь муудаад ингээд усны мас булчингийн масаа алтахаар хүн турдаг бас. Энэ хамгийн аюултай. Өөх мас нэг өөрчлөгдөг. Харахад ингээд тураад. Хэлэхэд бас дан хөдөлгөөнөөр шийдэх гэж оролдох юм өсөлтөө. Дан хөдөлгөөнөөр юм уу, дан нойроор юм нэг юмар шийдэх гэж бас урт хугацаанд зүгээр л өөр тоглолцож байгаа. Би сэтгэл зүй бүх юмараа тоглолцож байгаа. Ялангуяа эмэгтэйчүүд. Тийм учраас эмэгтэйчүүд их ихтэй тамийн дөрөгт авдаг. Тэгээ яадаг 30 гарсан 40 гарсан нөгөө ингээд том гэцтэй ууртай, стресстэй хүүхнүүд ингээд сошиалаар яваад байгаа чинь цаана үнэн баггүй. Бүүн баланс, бүүн дааврын асуудал явж байгаа байхгүй. Ирчүүд яг та уухаараа агсан тавьдаг болохоос хизээч нэг чи анзаарч байгаа сошиал дээр ингээд одуулаад ингээд явж байгаа нэг цөөхш. Уурчхаараа л галз орчод байдаг. Тэр чинь бас уух гэдэг чинь цаанаас донтолтоор асуудал байна л да. Дээрсэл явж бүхэн даавар. Тэгэхээр дааврыг л хэдүүлээ зөв баланслаад ялангуяа саний хэлдэг кортизол, инсулин гэдэг хоёр юмны очийг олчих юм бол болчих нэ. Тэгээд шүн унтдаг хүн өөхөө хангалттай шатаанаа урт хугацаанд тий хоол хүнснэгээ босно болоод кетоос нь үсээ тий кетого барьна уу тэр карниворо барьна уу тий эсвэл тэр одоо ногоон дэглэмээ барьна хамаа байхгүй. Тэр нь сонир биш тий. Хэлэх гээд байгаа санаа. Яг тэр чиний эд солигдож, эрүүлжиж, исвагдж бодис солилцоо сайн явагдаж идэл чи эрүүлчин. Эрүүлжихийн цаана турах процесс, таргалах процесс аль аль нь явж байгаа. EDC чинь задлж солих процесс чинь турах процесс байхгүй. Өөхөн эдийг хизээ задлах юм, шүнэл задлах. Биш тасгад хийж явах задардаггүй байхгүй. Хоол идэж явах задардаггүй байхгүй. Эсвэргээрээ амарч яхад сэтгэл зүйн хувьд кортизол буугаа стрессгүй амрах үед, унтах үед угаасаа анаболик, катаболик гэж эсийн түвшинд юм горин байгаа. Гуглээд үзэр. Тэ? Энэ яд вөхөр эсийн түвшинд хүн амрах горин гэж байгаа нөгөө ажиллах горин гэж. Нэг яд өдөржингөө энерги үйлдвэрлэн, эрч хүч үйлдвэрлэн, шимт хэлийг задлан тэр чинь нөгөө митохондри гэдэг байгаа шүү дээ, тэ? Power house of cell буюу энерги үйлдвэрлэдэг том танк, амар том хөдөлгүүр. Тэр гимтсэн байна, тэ? Тэгмүү тэр чинь шүн амрах хэрэгтэй байхгүй. Шүн амраад илүүгэн зайлуулад гимтснийг нь солиод тэгэхээр нөгөө анаболик стероид чинь тийм учраас хоригддаг ваадагаас тийм ээ тий хүчиндэж тариад нь шүү дээ тийм ээ тэр бүр зөвхөн булчин ч яс хүртэл адилхан яс хүртэл шүн солигддог хүний бид солигдгүй юм асар хуш тархины зарим эдсүүд солигддоггүй
Ихэнх одоо энийг яг ойлгох хэрэгтэй байхгүй. Яагаад би 3 жил гэж хэлв түрүүн тий. Магадгүй зарим хүндэрсэн кейсүүдээр 5 10 жил зарцуулагдах боловч хүний эд эс одоо үснээс эхлээд хамгийн түрүүн солигдсон цус байхгүй. 3 сарын дотор хүний бүх цус солигддог. Тийм учраас улаан айс 3 сар тутам солигддог учраас нөгөө 3 сарын дундаж идэг шинжилгээ байдаг байхгүй. Ойлгож байна уу? 3 сар тутамд өөрчлөлт. Тийм учраас ойр ойрхон шинжилгээхээр өөрчлөлт гардаггүй байхгүй ихэнх хүнд. Цусандх шинжилгээг яг ингээд цогцоор нь авах гэж байгаа бол 3 сарын дараа л өгнө. Тэгжээж өөрчлөлтнийг бодтоор мэддэгдэх байхгүй. Яг солигдож байгаа байхгүй эдсийн төвшөнд. Цаашлангууд хамгийн 100% солигддог, бараг 99.9% солигддог ганц эргэтэн байдаг нь илэг байхгүй. Солигддог жил, 2 жил тийм ээ. Зарим тохиол 6 сар илгээ тайруулсан хүмүүс урагчдаг чинь юм шүү дээ. Цоо ирүүл хүн 3 сар дотор илгээ солих боломжтой. Тарих ихэнх нь солигддог, зүрх ихэнх солигддог учраас бид нар тарих зүрхний асуудлаар хүтдэг байхгүй. Ойлгож байна. Яагаад зүрх хаагддаг? Бус дэд эргэтэн солигдоод байгаа, зүрх солигддог байхгүй. Зүрх яагаад хизээч амардаггүй эргэтэн, тарих хизээч амардаггүй эргэтэн. Огт амардаггүй эргэтэн нөхөн сэрэгтэй амар муу байдаг байхгүй. Тийм эрд эргэтнүүдийг яах ёстой вэ? Удаан хэрэглэхийн тулд кэрлэх ёстой, амраах ёстой, удаашруулах ёстой. Тарих сайн амрах ёстой, зүрх цохилт нь удаашрах ёстой. Тийм учраас нөгөө нэг орой хоол идээд би санаа зовоод идэж тэр байхгүй. Зүрхийн цохилт минийх шүн 60 гараа авчдаг байхгүй. Эсвэргээр минийх цоо ирүүлүүдээ 40-тэй 30-ууч ордог. 100 мөн бол. Тийм үү. Тий. Ягаад марафоны гүгч чинь бүрдэг. Спортын хүмүүс ягаад зүрхний цохилтод 40-тэй 50-тай байдаг вэ? Эрүүл учраас. Хөдөлгөөн хийдэг. Цоо ирүүл хүн 40-50-тай байдаг. Тэгээ тэрийг 180 хүртэл барих юмыг стамина гэдэг шүү дээ. СПО 2 моёр гэдэг ба шүү дээ. СПО 2 тэгээд нөгөө хүчтэй ингээд богино хугацаанд тесрэлттэй хөдөлгөөнгүүд бараг 40 50-тай байсан зүрх чинь 180 190 зарим 200 гардаг. Спортын мэрэгт. Чи зүрхний чадамж واخгүй. Тийм эрүүл зүрхтэй байна гэсэн. Тэ? Айгу урдан тавьширч чаддаг. Айгу сайн амарч чаддаг. Зүрх муу хүн болохоор аимшиг кино үзээд калабагч маа тийм ээ. Байнгын өндөр, байнгын даралт ихтэй. Ягаад тэгэхээр цус нь өтгөн. Өтгөн учраас хүчтэй шахна. Хурдан шахна. Физик байхгүй юу? Ерөөсөө физик. Цус нь өтгөрөө, цуснд нь хог нов ших байгаад байгаа учраас хурдан шахахын тулд зүрх чинь урттай ажиллана. 60 70 80 100 гараа авчна. Өдөржин 100-тай зүрх юу болох вэ? Илэгдэн штэ. Ачаал нь дийлгэвэл илэгдэн хэдхэн жилд капот болно ш. Тэгээ шүн метр өнгөрч байгаа ч ерөөсөө л тэр. Цусыг шингэн байлгах чинь хоол хүнс нойр нөгөө эрүүл мэнд ингээ бүх юм холбоотой. Нөгөө л дааварч бас явж байгаа тий. Хоол хүнстэй ялган шууд холбоотой. Яг тэгвэл чиний идж байгаа юм чинь хотоодороо дамжаад илэг бөөр ингээ тийм ээ. Ингээ задраа дамжуулаад ингэж явсараар хамгийн сүүлд цус руу шууд орж байгаа. Цусаар л дамжиж хүрч байгаа ш. Тэгээд өтгөн цусыг хурдан дамжуулахын тулд зүрх өндөр ачаал авна. Зүрхний ачаал тогтмол урт хугацаанд өндөр байвал хурдан илэгдээд чи нас орно л гэсэн. Ийм л зүгээр физик гэвэл өгдөж байгаа. За тэгээд ямар ч байсан айгуугаа ийм өндөр хай дээр хоёлаа өндөрлчихье гэж бодчих. Нэг уулзаа дуусахгүй шүү дээ. Тэгээд дээрэс нь би бас намайг одоо практик дээр эрхэм багш туршиж одоо харуулах нь шүү дээ. Олон түмэнд тийм үү? Яг зөв. Би одоо өнөөдөр хүртэл 2 жил хагас яг шавнар дээр хийсэн ч гэсэн өөр дээр байга туршилт хийдэг гэсэн. Одоо ингээд өөр дахиж өөр хүн дээр туршилтыг боломж гарч байгаа их баярлж байна. Тэгээд тэрийг бас туулаа. Тий, туршилтын туулаа бас болох гэж байгаад жоохон айж ийна гэдэг. За тэгээд бид хоёртой хамт одоо нэлээд удаан байсан. Та бүхэндээ бас баярлалаа. Үнэхээр хэрэгтэй мэдээллийг бол өгсөн байх гэж найдаж байна. Тэгээд хоёрхан зүйл хүсэж байгаа. Нэг нь лайк, саба дараарай. Хоёр дахь нь болохоор та бүхэн комент дээр манай болдоо бит хоёрын ярилцсан зүйлс дээр хамгийн таалагдж байгаа хэсгийг болон магадгүй санал зөрж байгаа зүйлс үүж болно. Тэрийг бас үлдээгээрэй гэж хүсэж байна. Дараагийн дугаар хүртэл түр баяр та. За баярлалаа. Thank you. Баярлалаа өрсөнд. Маш их баярлалаа.